Үсгтэй амьсгалын би яа дин цай мөхөд тоол дээр суучихсан юм бид. Тийм үү? Чи тэгэд энэ хөдөлмөр хийгээ суучих шүү дээ. Зүгээр үү? Төрөн гүгээр байж бид хоёр илчээд ирэв. Гүгээр гай юм чинь энэ. Энэ юу ч чөлөөд энэ дот энэ хойгоонд энэ тоол идчихсэн. Яагаад байгаа юм бэ та нар ой? Ажлаа юм биш дараа нь хоол идчих болдгоо юм уу? Эхэлж байгаа юм. Юусаа явуу даа шүү дээ. Тэг явж байгаа шүү дээ ялта. Оо тийм. Тийм за. Оо би ч нөгөө. Манайх бол ганц юм байл. Манай нэвтрүүлэг нэг ч монтаж байдгүй. Зөө. Тий, идэт. Яг. Оо, чинь монтаж хийдэг юм яг. Монтаж. Яг монтаж хийдэг нь өнөөдөр микрофон ч болсон сууч шүү дээ. Гэтэл юм барыг монтаж болдгүй шүү дээ. Барыг. Энийг хасчаарай. Гэтэл барыг болохгүй шүү дээ. Энэ барыг болохгүй шүү. Монтаж барыг бол барахтай болохгүй. Үсрээд нэг удаа л чам одоо 0 бол ороход л зүгээр тэргэл. Тэрээс өөр юм багчаа. Тосайн YouTube байсан. Толгойд ч юу вэ? Зөвхөн хайлт бодраа. Өтөл амс. Толгойд ч юу вэ? Ой юм шүү. Энэ гүзэнээс хэсэх гэж байна. За толгойд ч юу амс. Сүүний 2-ыг. Тэгээ толгойд ч юу юм шүү. Үгүй тийм. Амс хоо. Сүү өдөртөө үстэй. Тийм. Өөрөө өдөртөө. Тийм. Сүүн толгойд ингэж явах. Ягаад тэгээд амар цөө өддөг үстэй гэвэл чи битэр цаасаа тийм. Цөө өддөг таа. Гэхдээ цөө өддөг үү? Монгол үү гэмүү? Ингээд байхгүй миний төө нөгөө цөөн үнэхээр иддэггүй хүн бол яа нөгөө явтахаараа идэх цөөн иддэг байхгүй. За би чи одоо чи одоо иддэв лээ. 24 тий. За нэг 30 төгрөхөөр ойлгоно. Цөөн гэв бас олоо. Байна байна. Цөөн иддэг хүмүүс үү дий. Цөөн уудаг хүмүүс үү дий шүү дээ. Би баг уудаг талтай. Баг уудаг талтай. Чиний идсэн цөөн чи хаагаар нөгөө хаашаа нараад дээ. Тэгээд би чи бас хөөрхөн бүдүүд шүү дээ. Тийм. Тэгээд энэ наснаас чи яг бууд яг уудаг дээр л авалт та. Хоолыг ууж идэх гэсэн чи гэдэг. Тийм одоо чи тэгэл уугаал. Уугаал жоо. За эхэлж юм уу? Эхэлж юм. Үгүй. Эхлээд сүүлийн үед надад төсөлтэй идэх болчиход байгаа ч гэсэн. Тэгээд таа ингээд ивч өчтөг. Үгүй үгүй биш. Дуустал сайт эдгүүр дугаар үлээ. Ялт мартчихтий. За ялт эдгүүр дугаар лээ. За манай блогийн 19 дэх дугаар. Хай. Улаанбаатар хотын төв цэгт байрлах Little Sheep Strand-аас урчи манай өнөөдрийн зочноор 168 рэпер 168 чи нэг рэпер гэж явж гинөө эгэн гэж явж гинөө дооч гэж явж гинөө уран бүтээлч гэж явж гинөө уран бүтээлч за уран бүтээлч 100 чөлөө уран бүтээлч нэг чөлөөтэй энэ ч сайш за тэгвэл чөлөөгөө уран бүтээлч 168 мартаж байна сайн дөрөв уран сайхан ч тэр байга юм дээ дээр үтэг энэ тэр нэг сайн дөрөв уран сайхан гэдэг нэр өссөн шүү дээ айгу муухай нэр өссөн сонсоор өө тэр чинь цалингүй юм басна үгүй хинч битээ дуул гэдэг дуулддаг хүмүүс үлсэн Уран тийм ч цалингүй байхгүй. Тийм юм уу чи сайн дурын уран бүтээлч би мөн л юм байна. Одоо ч өөрөлдсөн. Одоо ч чөлөө дуран бүтээлч байхгүй. Аа за ингээд хүмүүс ингэж эхэлдэй шүү. Яс би цалингүй гэсэн үү? Би сайн юу би тэгвэл сайн дурын уран. За би хамгийн сүүлийн юм ярьчих. 168 аа. Ахин дөө би ч юм руу дүр төтөр ирсэн байхгүй юу? Тий. Мэдчихэ тий. Аа дөө тав дахь нэг дүр нэг газар нэг энэ тоглоулмаар юм гэсэн чи чи юу хийсэн одоо яг худлаа ярихгүй хэлдэй. Тий ч чин тэгэл яхав. Ард за хэлдэй. Жохон. Аха би тав дахь ямар ч зав ямар ч сул сул цаг байхгүй гэсэн. Тэгээ тэр дандаа үнэгүй юу? За гээ сайн удаа явчихлаа. Аан энэ зэн. Санараас л дууснаа. Дуус. Тэ тэг үнэгүй үз. Үгүй бас юу ч үнэгүй байх хэрэгтэй. Тэр цалин аваад шүү дээ. Цалин ч гэж хэлсэн. За юу цалин за мөнгө цаас. Тийм тэгэл тэ. Мөнгө цаас аваад. За яг ярил. Цаг цалин биш юм за. Тэгэл яг нэг тийм юм нэг. Тэгээд нөгөө цалин. Нөгөө юу татвараа төлж байгаа тий? А? За татврынхаа харж байгаа. Нэг хүн олж өглөө шүү. Муухан юм шүү дээ. Хамстай яахгүй. Хаатууд зүрч үртэй юм шүү дээ. Зүгээр зүгээр. Манай дүү ихтэй би ойлгож байгаа юм. Дүүнэр маань одоо дөнгөж хэлж байгаа нэг шахтаа нэг ганц хоёр нэг юуны нэг хоол ундны мөнгөөр л чаавс явж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Татвар аваад хүмүүг байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Болоогүй болоогүй хаа байсан. Баачч аа татврын байцаг шиг ярьцлага. Гэхдээ бол өөртөө ямар ч сүлхүү ямар ч сүлхүү охин найрчих бол мөнгө олж байгаа шүү дээ. Тий охин тэгэл мөнгөтэй өнгөгүй л найрч Ого цаа мөнгө. Яа даа мөнгө дахин. За. Чи чи харин. Дууж мөнгө олчоод охин дээр мөнгө гарахгүй гэдэг жоохон. Жоохон аймар аймар үү. Гэхдээ л чи чи дууж мөнгө дээр охин засвар байвал шил тэрэггүй шүү дээ. Аа за. Тэгээ юу төсөлх вэ? Энэ зэрэг гой зэрэг орлоо. Яа даа сая цуул мөнгө төлүүлж байгаа цуултын төлбөр хийж үзлээ шүү дээ. Оо найс. Сайн. Мастер сууж байгаа. Оо найс мундаг. Санхүүгийн мастер. Хөөе. Ийм билээ. Би нөгөө Хүрнэнд чи хитэвлэ чамаг
дуулаад эхлэнгүүч нөгөө за баг өнгөрсөн жил ухаа нөгөө нэг нэг ахт дуурсан штэ хэлтөө тийм үү жаа тэрний дараа би ингээд чиний фэйсбүүкийг ороод үзсэн баггүй тэр фэйсбүүкийг ороод чи юртөө нэг жил жил хагасан юм л ингээд ямар ч шивээс хөө тэгээд ноготел нэг юу хийгээд зохион байгуулагч юм уу органайзер гэсэн менежер гэсэн мэл штэ тэг би бүр тэр жилийн өмнөх жилийн дараах 168 тэний хараг юм гинт өөрийгөө олоод харин тий тэр яа альтер иго олоод яаж тийм болов? Тэг тэгэл нөгөө нэг чөлөөгөө өмбөтэлж байсан. Тэгж байгаа чөлөөд өмбөтэлж байсан. Юм уу тэгэл хүссэн юм хийх боломж байгаад гарч ирэв. Шиялта. Чи тэгэхээр одоо өнөөдөр унтаж усаа магаш шал өргөн болчооч. Яг үүш тийм юм. Би нэг үйдсэн чинь ингээл дуулах асуурын мэдгүй хийхгүй л болчихсон. Нэг үгдээсээ хэл гэдэг шиг. Шууд магаш хөдлөө миний нэц. 7 оны дараа харсан. Маш их шууд фитнесээ тавьчихсан. Харин тийм. Жидийн дараагаа харсач яалт ингээд усыг боди билдгээ аврагдаар ингээд зөгсч байгаа. Одоо гэхдээ ярахгүй. Тэ. Гэхдээ эдгээр л гэхдээ бас өөр болсон хүмүүс байна шүү. Байна. Тэ. Тэхээр болсан болсон. Эдгээр усыг авах гэж байгаа. Бэлтгэлд орцоо эхэлсэн. Юу нэ? А? Боди билдэг. Эдгээр гэж нөгөө эдгээр юу? Манай өндөр өндөр. Юби комити нөө. Биш биш манай НБ токи. Аа, тийм билүү. Тэрийг ингээд байгаа юм шиг. Тэр хоёр удаа орчихсон. Ийм жижигэл ялгаа л юм. Тэр хоёр ордч ихтэй. Нэг яг хэвээр ийм хэл ялгаа байгаа. Юу нэ айлч бодгийн тамирчин болчих чадаа шүү дээ. Би бас сайн нэг спастер хичээлдэг болмоо л гэх бол бас. Юу шүү? Одоо тэр ийм би зүгээр сайн яхад сурчлагч юм. Одоо сайн пандемик үе ингээд нэг гэртээ бүгдээрээ баран 20 жихуул тааштай. Тэр үед ингээд маш их стресс тэрийг өгөхөр чи одоо чинь дуугараа ингээд өөрийнхөө стрессийг тайлаа чим өөрийгөө ингээд нөгөө жаргуулчихвал тэнд фитнес хүн чинь очиж стрессээ тайлдаг спортер дээр за юу ач вэ? Чаг юм өгөхөр. А тэгээд тийм үед чинь стресс тайлах юм байхгүй болчихвол спортер чинь байгаа зүгээр шүү. Эмзэ тавьд байсан байсан. Тийм үед юм бодчих. Чаг надаахгүй сэтгэл би хэллээ. Эмзэ тавьд байсан. Эмзэ тавьд уудаг модер гэдэг би уудаг шүү. Байсан байсан. А? Би уудаг. Арихч болдохгүй гэсэн юм шиг тий. Бүр үүд яагаадлаа сайн нэг хэсэг арих болдохгүй. Гэхдээ тэр үед чинь яг олоо л гэсэн надад шүү. Та идэж оолсон. За эн чинь юу яд гэж юм гэлээ. Хэдэд та. Харгын махта цаа. Харгын махта цаа. Тэ энэ нэг гоё ажилт байна. Пив ингээд машина дуудаж ирээл. Тэгэл тэр нь тэр машиндаа суулгаад авч яваал нэг газар өгчөөл явуулж байгаа юм байна. Чи тэр яг сарихаар яг тэгж яг хэд удаа дуудчих пиво? Би нэг удаа бол яг өөрөө тэр машинд сус. Тэгээ нэг удаа мөгийн гахс. Тэгэл хоёр удаа. Хоёр удаа пиво ус юм тий. Тий. Хоёр удаа? Гэхдээ зөндөл тэндээс нууж муусан л таа. Яг тэр үйл ажиллагаанд оролцсон. А бас оролцож өгсөн юм бүр. Гэнэ чи оролцохтой болж төрөх ингээл нэг хүнөө залгаад дугаан нь олоод одоо хинөө залгах юм. Тэгэл фэйсбүүкээ сайх уу? Эсвэл хиний таньдаг ах мах гээл тэгэл тийм хүн шүний чүн олоод тэгэл нөгөө хэд нөхөй гэж өгөөл. За энэ дугаарыг минь цагдаагийн хүмүүс үдчихэж байгаа гэж найдаж байгаа. Ийм шүү. Манай влог ер нь одоо 10 чи 19 дэх төрчин. 19 дэх төрчин ер нь хоол. Нэг юм хүлэмжүүр зам одоо өөрингөө танилцах дүр төрхтэй болсон тийм хүмүүс орж байгаа. Тэр хүмүүс маань зургатаар орох нэг өөр үүдэг. Аа яа түр зургатчин бол гэсэндэ бас офишиалли жоохон мэдээлэл хэрэгсэл. Хүмүүс зургатаар тийм байх хэрэгтэй. Хамаагүй. Аа энэ бол сошиал контент учраас сошиал дээр харин чөлөөтэй байх хэрэгтэй. Яг өөрөөр байх хэрэгтэй. Тэр хааж ахчихнаа гэдэг. Яса тайдад дээ шүү. Дотоод аваач. Гүй гүдчихээ тийч тийч шалгуул шалгуул гэсэн. Баг альтэн цагаад л гэж. Та бүч ихтэй сошиал юм утдаггүй байхгүй. Тий, үдэт ашиг тийм юм даа. Гүй цаби пир тохон юм. Баж намаг магаш хоёр цагаас бичлэгтэй шүү дээ. Хоолоо сойж ирэх юм байх. Манай хэсэг бичих юм. Аа, надаа хоолоо сойж ирэх гэж хэлж өгш. Чи юм хэлсэн юм уу? Би юм мэдчихээс. Би яг цайны цагаалж бодсон шүү дээ. Тэгтэл би. Гэтэ чи бол яаж идэж яхаа идэх тийм бүрэн боломжтой байж дээ. Чадна. За юу онголтой гоё. Аа онголгоно. Хооны махтай зүйл тийм зүг зүг шүү дээ. Хараа үзэл дээ гоё. Лидершип чи хоол гоё шүү дээ. Тийм лидершип бол хоол гоё. Тийм юм байна. Сайн бати. Тийм. Юу? 30-аас гар орно. Гарын салбараас хамгийн том нь. Монгол дэлхийд байгаа бүх лидершипийн салбаруудаас
хамгийн том нь Монгол улсын нийслэл Улаанбаатарт байдаг юм байна. Одоо гэдрийн гоон давхын тэр чигээр юм уу? Одоо энэ ч баг тэр чигээр шүү дээ. Өөр давхар өөр юм байхгүй шүү дээ. Өөр нэг ганц хоёр юу л байгаа. 0 0 гэх нэг лид шиг. Бусдад байдаг. Галтгоог л юм уу? Бусны яг л юм шиг. Галтгоог гэж аймаг юм байгаа хэрэгтэй бас. Жохон мож орж айлах уу? Галтгоог аймаг юм байна шүү дээ. Энэ ялт энэ дуртай байх юм байна. Манай ялт энэ эдгээр зэрэг газар очиод ороод идэх хоолных нь сонголтууд гоё байхгүй. Гуралтай. Чи юу вэ? Гуралтай болгож, мөнгөөс гуралтай гаш. Гоё тий. Тэгээд Илтгэв энэ зэн газар очихоор идэх ээ. Чи нөгөө юугаараа тэгэхээр ажлын шаардлагаараа. Ажлын шаардлагаараа л дандаа хэлэх байх. За, хамгийн гоё насан дээр байгаа. Одоо гоё насан руу орлоо. 168. Гоё насан дээр байгаа би юу? Чи үгүй ч юм. Чиний нас ч хамгийн гоё нас шүү дээ. Амьдлын амьдлын оо найс. Амьдлын одоо би ч гэсэн хамгийн гоё насаа өнгөөч лөө одоо ингэж хөшмөр шиг болоо. Чи одоо хоёр хагаад омчлоод байна яа гэв юм. Эхшээ зочондоо хийж гэж юм бэ? Аа. Энэ нас хамгийн гоё нас юм шүү. Миний нас уу? Тийм. Энэ нас нь очихтой тэгэл. Миний нас нар ч яг яах вэ? Хамгийн гоё нас гэдэг юм шүү. Тэ юу гэж заа. Нэр баажиг нас нар очихтой бааж шиг гоё. Залуулаг байна тэ. Тэгээ баажигаас хамаг ажил хийж байгаа гэж байна. Өнөөдөр ч байж байгаа. Өнөөдөр хагас. Өнөөдөр манай нэг төлөв ихэд хэн цагтаа ирсэн бай. Танаа харсан бах тий. Бичлэгийг харсан бах. Яг юм гэдэг чинь юм бэ? Наа чи зүгээр хараа. Би заалан суужсан тий. Тэгээ баажигаа уцаа авахгүй наа чи албаар авахгүй байгаа байхгүй. Түүнд энэ цөмөлж орж ирж хонготой бичлэгээ тий. Цаар ярьж байгаа. Би чиний хоббит ч. Чиний санаа ялбаа. Зааланд орж ирсэн ялдаа. Зааланд орж ирсэн нь ирж хоол иж сууж яхих гэлдэг юм уу энэ? Чи хоол идэж сууж ирсэн нь би энд нэвтрүүлгийг хийлээ явж илаа. Энд яг ялгаа байна шүү. Ажлаа идчихэд хоол идэх гэдэг тоо. Ажлаа идэж. Манай нэр өнөөдөр юу асаа? Өглөө бэлтгэл хийсэн. Юу нэр өсөж ирсэн даа. Гэхдээ харин би ч одоо нөгөө халгаан дарснаас хойш хөлж хох юм уу гэж. Халгаан дарснаас хойш юу асаа? Одоо бүр настаа өнөө болгоёсаа. Бэлтгэлийг өсөж тэгээ одоо юм шийдэх гэж байгаа. Өнөөдөр шийдэмтэй болчих жоох байна. Тэгээд юу яаж вэ? Хөлж жоох юм уу? Тэгээ дүүний бичлэг би яриад байгаа. Хөлөндө харганд орсон үнэ. А за. Тэгээ хөлөнд жоох муу гоохоор хамаг дас ихгүй өгөн цэслээс тэгээ явчих. Фитнесэнд дас өгөө. Аа. Тэгээ тийм болохоор одоо өглөө зовчод өдөр нь өдөр хоол хэрэгтэй шүү дээ. Гурал хэдэд амир гоо нэ. За хамаг гоо. Аа юу гэнэ амир. За би 24 өгсөн үү? 24 төс тээ. 24 дээрээс дуулж муу дуулж юу? Юу 24 үсэн дээр чинь Ченкэн бүр нууж авч байгаа. За, баатар яг дуулж байгаа. 24 дээр яг ямар дууж гарч ирсэн юм? Намаг 24 дэх хүнийх гэдэг дуулж ирсэн байна. 23 дээр намаад байгаа цаг гарч ирсэн байна. Фуу. Одоо надад боддоо. Би 23 дээр бас мууж байгаа юм. Тэ? Ингээд бодчих. МС чинь 20 МС 21 дээр. Гой нас. МС 21 дээр өсөж шүхтэй намаад байгаа цаг дээр. 21 дээр МС 22 дээр дуулсан. Гэрэл тороо тэ. Тэ, гэрэл тороод намаад байгаа цаг чинь 21 дээр зохиож байгаа юм шиг. Би чинь хамгийн хүчтэй нөхөр амьдлихаа. А тийм. Тийм. Эмч жоохон шүү дээ. Харагдлаа тийм нэг 70 80 тем шиг хадаад зүгээр. Надад бас 2 дүн шүү дээ. 70 80 тем шиг. Бог харагдах байтал 70 биологийн нас нь 50 шүү дээ. Таз мэдэгээр нэгж яах. Миний мөн айдч. Яад чгүй мундаг бас төрцөө амт шүү бас. Ой тийм би. Мам мөн уншиж байгаа юм зү яах юм. Тийм мундаг шүү дээ. Мундаг. Миний мөн айдч. Мундаг шүү. Би арай ингэж утсаа. Тэр эмсиг 21 настайдаа гэрэл торуудыг зохиож гэрэл торууч ямар супер философи дуу гэж хэлмээргүй филс ямар супер философитой бүтээл үлээ тэ тэр эмси мундаг байсан байхгүй тэ тэр шиг 168 ч одоо дөнгөж 23 22 настайгаас гурван бүтээл хийгээд хүмүүс танигдсан биш та юу юм бэ та нэг шугаа альбисныхоо муужгаа гараад баалсан мэд алсан мэт угасаал муужгаа шүү дээ. Уусад ганц муужгаа 100 жилд муужгаа үүсэн чинь жилдэр бол та баллаад тах шүү. Машин авсан шүү өдрөө. Аа за тэгээ. Гэхдээ би яагаад чи ингэж би манай влог чи худлаа ярьдгүй влог шүү дээ. Аа би өөртөө машин авах шүү. Гэхдээ машины мөнгөөр яасан гэдэг. Гэхдээ машины мөнгөдөө олоогүй шүү. Сургалтын төлбөр хийдсэн. За сайн нэг сургалтын төлбөрийг л ойлгоцгоо. Сайн сургалтын төлбөр. Үүл тэгээд би яагаад анхудаа тийм их гой гоцтой тийм мөнгө олж үзчих юм тийм гой гоцтой тийм гой шүү дээ тийм гой амин гой дээ юуныхан өнгөрөөд нүүн баамд дээр шивсэрчихгүй балайн болсон шүү дээ чинь тийм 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 өнгөлтөндөө унаач урд нь байгаагүй юм уу байгаагүй яг тийм шинэ жилийн нэг тийм
Муучаас хойш болсон бохгүй юу? А тийм үү? Тийм. Муучаас хойш би чинь аймал амьдаад. Балаа юм даа. Одоо ч гэдэг наа шивээс одоо хамсаад амуу. Одоо тэгтээ нь бол одоо би чинь хичээл суул бас хамд хийдэж шүү дээ. Би хаяа яг ингэж бодсон. Би чиний фэйсбүүкийг үзчихэд нэг юм бодсон бохгүй юу? Асаасуу дээ. Энэ хүүхд чинь ингээд би шивээсгүйгээр нь харж байгаа шүү дээ. Аа. Тэгээд ёо энэ яа би яагаад нүрэн дээр юм шивээс хийлгэсэн юм бол гэж бодсон. А тэгэ зүгээр үсэл сэтгэлийн хөдлөж яваад хэрэгтэй. Сэтгэлийн хөдлөл явсан юм биш үү? Тэг ингээл ингээд уцах. Би нэг хамгийн мундаг хүн байгаад юм санагдал. А нөгөө оддын зан нөгөө суус юм биш үү? Хөөс тэг хүмүүс нь бол өө чижээс та гэж ахчаа. Би тэн. А яг зүг зүг чижээс та гэж. Спешл юм байна. Ялтын зүндээ асууж байгаа юм. Оддын зан танад байсан уу гэдэг. Угаасаа ямар ч хамтад дуучинд гинт тим одоо юу хүрэж ирэхээр яаж сүртэй юм хийж өгөн тяасаас. Тэр би яг энэ шивсний талаар асууж гэж утсан байхгүй. Ягаад чи нэг нүүрэн дээр ингэж шивс хийлгэсэн? Тэгээд дараа нь чи улгийн гараж нь эзэн нэгэн цаг туслаа бол цаашаа яаж юу те? Тим шивстэй хүн хаана ямар ажилд орох юм болоо гэж асуусан. Чи тэгвэл амар хурд одоос үлнээс бууцсан юм байна тийм. Тийм, тий одоо юу нэл одоо нэг энэ шивс байгаагийн хэрэг гэж юм алгаал та. Тэгээд шивс. Гэтэ на чи тухайд арилдгаар хийлгүүлчих жолог юм. Арилдгаар юм байхгүй шүү. Тэгвэл салмаас муустар тухайд зурчиж болохгүй юм. Тэгтгүй тэгэл өгөх юм. Энэ амар өвдсөн үү? Үгүй ээ. Нүднийхээс өвддөг юм шүү дээ. О тийм үү? Юус өвддөг юм л амар. Октод арилж чинь болж дээ. Аа энэ ингээ прозрачны гэж байна. Тэгвэл прозрачны за. Тэгтээ түгэр гонголог гэсэн үг за. Түгэр тэгэл ингээл могоо тэмдэг юм шиг үлдлээ. Тэгээ одоо ямарсан гэтч бас гайг байна. Энийг аялахгүй мөн хэд нэмүүлэхгүй. Гэтэл чи гайг байна. Ягаад тэгэл нэмүүлэхгүй биш. Би ч бас ганц чи гайг байна. Чи бол бас гайгүй хөрсөн байна. Хөөрөө тэхнийхээ найз өхнийхөө нэрийг шивүүлчихдэг хүмүүс байдаг шүү дээ. Тэр бол бүр хэцүү шүү дээ. Дараа нь өөр найз өхнөдөө болгоод тэр нэртэй найз өхнөдөө болохгүй хэцүүлчихэд байгаа. Тэр тэгэл даавалж болоо те. Тэр нэш нүүнд яваас найз өхнийхөө нэрийг шивүүлчихдэг. Түл чи юм биш те. Одоо чи ингээд нэг заа нүүрэн дээр 4 5 шивээстэй байна. Тэгэхээр чи хөөрөө дууцсан одоо нэмэхгүй гэж байна. Түл тэр өстө дондоор бол яг үүлэн дээр явж байгаа юм байна те. Би бол спешиал би бол тэгэхээр хийлгээд тийм дээ тийм дээ шүүхөө цаа чи зүгээр хоббинд гэж болно шүү дээ шивсэх тийм гэтээ ер нь бол тийм дээ өрмөцл та ойлгоо яг тийм нэг юм паналтай ертөнцийнхдөө л амьдэрч ижилтэй уран бүтээлүүдтэй ээж тагаал та яг тэрэндээ оосон тэтэд дүүлтэй оосон бит гэж би одоо болгож жоох нэг юм нэг юу дүүлээ академик дүүлтэй болох гэдэг би бол нэг амар юм шүү хүн ер нь болгож байгаа асууш юм энийг хэн тастаа одоо асууш нэг төстэй. Хм. Хөө, нөгөө зүү чи айгу зүү явж байна. Уран бүтээл хийж болно. Хажиг нь бас заавал нөгөө сурах хэрэгтэй, боловсрох хэрэгтэй тий. Тэгжиж хүн өөрөө нөгөө тэрний дараа чигсэн чиний нөгөө уран бүтээл магадгүй бүр ахаад өөрчлөсөн тий болно тий. Аกта уран бүтээл хайжлахгүй. Чи бол өнөөдөр бас одоогийн залуучуудаас айгу тий. Айгу хэрэгтэй тий фигэр байгаа байхгүй тий зүү. Хэрэгтэй байхгүй. А тийм ээ чи яг ингээд одоо ингээд одоо өнөөдөр ингээд чиний нэвтрүүлгийг үзчих хөөхдөө хүртэл та чамаага багдгүй өмнө энэ нэвтрүүлэл оргоос магадгүй мэдгүй хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Аа энэ одоо тийм нөгөө нэг шивээс зурулаад ингээд дураараа ингээд баг ингээд угаалгүй тийм үнэн байхгүй. Өнөөдөр ингээд чиний ярьж байгааг үзээд хүмүүс бас ангаах хүмүүс зөндөө байгаа. Тийм одоо чинь хүүе энэ чи ийм бодолтой хөөхдөө юм шал өөр тийм. Тэгэхээр айгу мундаг л байна л та. Тийм би бол трийг ойлгож байна. Би энэ шивээс ягаад хийлгүүр санагдсныг ч юм гадалж гой болчмаар сайн ингээ гихмээр нь штэ. Тэгээ тэрнээсээ одоо ч хамаагүй юм богны хүснэ дээр буусан байгаа. Хөвтөл би болсон маш их баяртай. Академик болъё гэж бодож бүр их баяртай. Би яаж одоо ямар бизнес мастер аа мастер. Одоо бизнес үүдэлх юм магистр MBA гэх хөтөлбөр гэж. Тэрийг хийчих сан хөт. Сан бүх гайвуул юм л. Гадаад мотор явах гэсэн ч бас арай л зааш штэ. Одоо ч гадаад явахаар байсан ч явахаар гоочтой. Аюулс тий те. Тэгээ тататтал багчаар сайн зүйл шүү дээ. Тий, тэгээд ямар би чинь бакалавр аундлаанд төгссөн. Тэгээд тэрнээс хойш нэг тийм сурч муурч юус академик тийм харилцаанд ч ороогүй. Ажилгүй төгссөн. Санхүүгэл төгссөн шүү дээ. А тийм үү? Бас мундаг сургууль, мундаг шүү дээ. Тэгээд нэг тийм ажил хийгч байх нь талт багч багсаа. Биш. Санхүүд яг хуулах боломж байхгүй. Санхүүд хуул шүү дээ. Хуул нь хуулахгүй гэж байхгүй. Хуул шүү дээ. Тэгээд би хуулсан шүү дээ. Тэгээд нэг юм тийм би яг нэг хичээлээ хуулчихсан байхгүй. Тэсэн чинь ингээд багшингийн намайг мэдээд тэгээд чи хуулахаа болоо гэж намайг хараад ингээд олгосон чинь би нэг юм нууцаа. Би наач хуулчихсан.
Тэгээ байхгүй болгоцсон. Би ингэ нөгөө нэг ингэ өвдгөнийхөө энэ дотор уцаа ингэ авчирчихсан юм шиг. За. Тэгээ ингэ суучгууд уцаа байхгүй болчтой. Тэгээ ингэ авчирч гаргаж ирэхдээ амир амир тийм өвдөлттэй. Эвтэх юм байсаг. Тэгээд багш ингэ юу хчлээ нэг тийм жи хулхаа болчихлоо ба. За. Тэгээд хилцэн чинь би хулаагүй тэгээд тэр хичээл дээр тийш шалгалтанд дээр хулх боломж байсан гэсэн. Хулаагүй тий хийг үлдээсэн шүү дээ. Тэнийс биш. Үлдээсэн нэг тий би нэг юм хуулж байгаадаа ичих мэдрэмжийг багш төрүүлсэн байхгүй юу? Нэг тийм санаа зовоо би чадахгүй байгаа нэг муу байгаа. Тэрэндээ ингээ бантаад ичээд тэгээд тэнийс оо хуулаад байвал тэнийг л мөн гэж бодсон. Гэхдээ бол хуулах хаяа. Тэр чинь хуул нэгтгэж үүш гэдэг бас бүр ч тэнийг зүйлчих бас. Тэр чинь зүр жоохон юутай л юм гэсэн үг л дээ. Зүр овсгоо толгойгоо нэг шинжилтэй зүгээр ер нь бол тэрнээс бүр ч нэг одоо бүр одоо чи 100% буруу гэж бодож байгаа юм. 100% буруу гэж мөрөнгө гэж байна. Чи бити мачи юм. Тэгэд чи тэр хичээлээ өөрөө сурч үзсэн. Тэгэл арай жоохон уурах байсан. Ер нь байж болох. Хүн ер нь хуулгаа болохоор өөрөө хүмүүс хийхээ зарахгүй. Тэгээ хүчээр юм чи. Би хийхгүй. Хуулаад ахах юм шүү дээ. Муу тасуу. Тэрнээс л мэрэгчтэй юм байна. Сүулт ихэд хүний хажуудаа бичих хүний үзлийн хөдөлгөөнөөр хуулчихсан. Тийм юм байна гэсэн шүү дээ. Болчихсон даа. Би хийхгүй. Сүулт. Ингэсэн нөгөө нэг 80 цохол нэгдүгээр курс 2-р курс нөгөө орчин цагийн уран цохол гэх нөгөө уран цохолуудыг үзсэн шүү дээ. Бүтэн жил хичээлдээ суухгүй гаш чинь нэг хамтлан хамтлан хэлчихсэн. Тэгсэн чинь нэг 80 олон сарилцаа. Тэгсэн чинь мөс нөө. Тийм мөс олон сарилцаа. Тэг Франц хэлгээ. Тэгсэн чинь нэг 80 цохол унших болч тээ. Тэгсэн чинь би 20 цохол нь уншихгүй нийт 20 л унших эргүүлчихгүй. Тэгэхээр суулдаа шүү дээ 3 асуулт. Зарайчтай бас нэг 3 суулгаад одоо байх байлгүй тэгээд Скоро сооч гоо тарагу унчти. Тэгээд хоёр тэгээд уушхаас өөр арга болж байгаа юм чинь. 80-аас 20 гэдэг чинь уул гай гоо. 4-ний 1 чинь 4 суулгад нэг нь олох боломжтой. Тэгээд 3 суулгаас яндаг гоо. Тий. А гэхдээ би бол худлаа явахгүй. Би бол хуулах биш би зү цээжчтэй байсан. Тэр бас юу шүү? Чиний нөгөө дуу юусантай холбоотой шүү. Тэгээд юмд орохноо зээжлдэг. Дүн дэвлэм тийм одоо. Юм сайн зүйл. Би сайн зүйл. Би дууны хөвгнүүд яаж зүйл. Жийлд төр сайн би. Тэг юу тийг гараад дуулах юм бэ? Өөр өөр дуулах. Гараад дуулах та чаг хоо жийлдсэн байдаг. Гаш дүн хитэн. Гаш дуулдаг хитэн дуугаа штэ. Аха. Тэр яа бол дуусаад агаа жийлдсэн тэгэл. Тэг би нөгөө нэг ингээд тэр мэдэхгүй дуугаад дуулахдаа ингээд юм уу хааж дуулж байна штэ. Аа. Тий нөгөө нэг. Чи ч 100 дуутай биш үстэ. Тий тэгээ 100 дуутай айлмгай байгаас чинь яаж нэг өнөөдөр хамт тий. Чи дээр хитэн дуутай юм. Би тэгээ нэг айгуу олон дуутай. Би нэг дууг нэг жоохон халтуудаж хийх хийгээд байсан хайхгүй. Надад тэ зориулсан тий. Тэлөө. Тий нэг яасан нэг айн дээр сороогоод явчихэл тэгээд дуу гэж нилээд хэлээд. Би таард хэлсэнтэй зөвлөгөө өгч. Та тэтгэх юм юу гэдэг шүү. Жоохон урамтай гэж жоож байгаа урамтай тэ ажиллаараа гэж хэлжсэн тий. Тий тий. Тэгээд нэг бага юм ичихгүй. Тэр нь баг хэдчихвээ. 100 мөнгө хаалсан. Тий. 100 мөнгө. 100 дуу хийв. Тий байгаш та би өөрөө байгаш та. Яа, 100 дуу хийж болно. Тэр бол байх. Ямар хийсэн бэ? Гэтэ тэрнээс ингэж бүгдийн паблик болгочих юм. Тий бүгдийг паблик. Одоо ингэж шүлэг бичээл тэгэл нэг айн дээр байг уушаадсахгүй. Аа тэгээд тий тэгэл бичээл тэгэл. Хаа чи танад ил болгоогүй хитэн дуу байгаа. Оо бичүүлэг болсон дуу үзэн дээ шүү дээ. Тэр миний мэдлэг та бол клик клик бум танаа хоёрын нэг дуу блав гараагүй тийм үү? Гараагүй. Хоёрын тий дуу. Яг л бичсэн дуу зүгээр. Өмнө нь клик клик бум ойны дуу хэрэг тийм бит гаргаа гэсэн. Бид нар ерөнхийдөө нэг дуу ингээд яа. Уу энэ өөрөөс нь одоо асуу. Яа гаргаагүй бай. Гүүг байна. Дуу гэдэг чинь хэлэж байгаа нөгөө яг үнэхээр өөрсөндөө гоё таалагдж ирсэн дуу гарах хэрэгтэй байна. За энэ үл яг гол бүтээл боллоо. Гоё дуу бол нэг бодоод. Тэрээс ингээд зүгээр ирээд зүгээр бид яа дуу гаргаад идэх байхгүй бид нар. А тайд дугаар зур гэж үсгэд тийм айдэр бичээ шууд бичээд гаргаад ах юм бид чи бидээ өөрт нь таалагдаад байгаа хөөе таалагдаад тань тийм бид нэг шиг яа би надад бичээд байгаа 20 нас дээр бүгдүүд таалагдаад байгаа хөөе бид доор нэг устчих үү гэхээр чи бүгдээ таалагдаад болж байгаа хөөе нэг жил хийжлээ шүү дээ тийм тэгэнгүүт одоо нэг сонир энэ сонс нь юм сонсож дүнгүүж одоо эхэлж байгаа хөөе а за нэг юм хим хэмжээ дээр хайши зөвхөн нэг юм дундуудын чанартай чанаргүйг нь ялгаж малгаад байгаа ч юм уу тийм. Одооноос л тэгж эхэлж байгаа. Тэгээд тэгэхээр ч тийм гоо машин тэгэхээр тийм машин тийм юм тийм мэддэг үү? Тэрийг сонсч ялгаж чаддаг үү?
дууны гоё юм зүгэл үгэндээ аянда тэр мэдрэмжэндээ бүтэн байна гэж бодоод боддог байсан болохоор тийм креатив бас одоо болохоор ингээ дуу хийх гэхээ бас нэг тэрэнч болохгүй энэ болохгүй энэ болохгүй энэ болохгүй санагдал эхэлсэн лээ бас тэндүр бас өөр болчихсон тийм бач анаа чи минь энэ хамаг идэж болохгүй юм аа чи дэм юм бэ юу юм бэ Эц түүгээр нэт юм. Түүгээр нэт. Би зүгээр түүгээр нэт. Начаа. За бодож хийх үү? Түүгээр нэт. Гац чи энэ дээр босдог баха. Гоо. Түүгээр нэт. Түүгээр нэт чи дээ. Түүгээр нэт жолохгүй. Би түүгээр нэт чи дээ. Чи чадахгүй. Чадахгүй чи. Үлэр юу нэ? Ойн. Ставай мэ. Тараад чи. Тайнаса наадах отол намаг идэх хүлэгээр хараад байгаа гэсэн шүү дээ. Энэ яагаад намаг идэх юм таалаа. Тэгээ хэрвээ баажи ийм ахгүй. Хэрвээ энэ идэж болохоор түүх юм байсан бол зүгээр зүгээр наадах ид ид гэж хэлдэг байхгүй. Тэр үед нь би бол юм бодох хста. Сайн. Идэж болохгүй гэдэг нь би хэн гайхаад байгаа байхгүй. Энэ ингэж хэлэх хэсгүү даа гэдэг. За гоё юм байна даа гэдэг. За тэгээд юу вэ? Яа ста гоё насна. Чи одоо юу 24 тэ Академик болж байна. Ер нь одоо ингээд чамаг ингээд болох гэж болж байна. Академик одоо болох гэдэг чинь одоо ер нь тий одоо ер нь ингээд тий дуучин болоод нэг одоо чинь 2-3 жил болчиход яг одоо ингээд уран бүтээл хийж эхлэх хэдэн жил болчиход. Уран бүтээл нэг жил болж байгаа байхгүй юу? Ердөө нэг жил юм уу? Төрөө жилийн 6 сард юусвэл ажилласаа гараад тэгэл хийж эхсэн. Ердөө жил болж байгаа юм уу? Би тэрнээс ч өмнө ингээд зураг муу зурдаг, хувц ууц хийдэг. Яг дуу хоол хийдэг байсан байхгүй юу? Чүлэг бүлэг бичдэг, зураг муу зурдаг. Харин би бааж хэлээд чинь муужгаа үзээд тэгээд фэйсбүүкээр нь ороод үзсэн чинь тэр фэйсбүүкт клипин дээр байгаа сохтой хүмүүс. Тэр нь хөөе яг чиний ярьдаг чиний нөр хэдэн жилийн өмнөх шиг зураг биш хэдэн сарын өмнөх зураг байсан багхай. Хэдэн сар өмнө л болж байгаа юм тийм ээ. Үстэ тэгээд тэр нэг өмнөх одоо чиний чинь жинхэнэ чи юм бэ? Тэнгэс. А? Тэнгэс шүү дээ. Тэнгэс юм уу? Яа 168 гэж үсэн. Нэг тайм. Но Жариус гэдэг байрал дуртай олонгуур шууд Жариус гэж хэлчихээр хүмүүс бүгдээрээ мэдчихэд хараа нэг их асар 68 гээд тэгээ 68 гээд ингэ Жариус ус санаа авчиж ч удаа урд нэг нь тоон юм байна 168 бодгоц нөгөө. За байт ихс тээ. Тэгээ 168 авсан шүү. За тэгээ 168 гэдэг тоо утга учир байгаа юм тэгээ. Багаал. Бага штэ ч гэж. За. Эпизодд нь үлдсэн чинь сүулт нь нэрээ авчаад сүулт нь үлдсэн чинь Хятадтай бол аюу гай утгатай байлээ. За. Ямар орнод амуу хотгтай? Муу хотго лолоог. Юу нь л аюу тийм бэлэгдэлтэй аюу олон тоолын бэлэгдэлтэй. Би болох ахандаа тэр их мдэггүй юм. А за. Зүгээр л нэг юм гадаанаас харчаал тэгэл хилж үзчихэл хилж үзсэн чинь гай удаал. Хилж үзсэн чинь гой сонсогцоо байхгүй. 168 байлээ. Тийм 168 гээд их тийм аятай басахгүй. Хамгийн сонсогтой гой байхгүй 168 ш. Тэгээд 168 гэсэн баггүй. Үс тэгвэл ингэхэд энэ л да. За. Жил 4 сарын өмнө тэнгис. Одоогийн 168 тийм үү? Энэ өрөө орнд ялгаа маш их байгаа. Охин дүүгтүү чамайг яаж юм? Хэр их ялгаатай байна вэ? Чамтай харьцаж байгаа. Охтууд жил 4 сарын өмнө харьцаж ирсэн одоо харьцаж байгаа. Үгүй ээ баа чи. Юу гэж охинд мөнгө зарах юм бэ гэж? Биш би харьцаж байгаа юм уу мөнгө зарах хэрэг байхгүй. Тэ? Жил 4 сарын өмнө чамайг яадаг гэсэн одоо яаж юм? Одоо ч хэцүү болсон. Хэцүү болсон. Дэлхийд дөрөв сарын өмнө тэр бас нэг юм яг ингээд нотел боловсруулалтын менежер гэсэн гисэн шүү дээ. Тэгэхээр чи би тэр үед чинь юм академик биш нэг юм хоспиталити хүн байсан байхгүй юу? Тэр бодлын менежер. Хамгийн тийм хүнтэй сайхан хайцах хэрэгтэй. Хамгийн найс. Тэр амин ажил өгч, хамгийн ажил өгч. Өөр нэг гадаадын том зоолсон шүү дээ. Таван отод зоолсон бодол чинь нөгөө нэг яамдууд ч юм уу эсвэл эрчин сайдын яамдуудтай хамтарч ажилладаг, харилцаж ажилладаг. Тэгэхээр нөгөө нэг эрчин сайд мэдэх тэр бас уулзч муулцдаг бүр их амар альтаастай байсан. Тэгээд тэр үед бас тэгээд нэг найз охин байсан. Байсан. Одоо багхгүй дээ. Тийм одоо багхгүй. Тэгээд тэр үед тоо байсан охтууд маань болохоор нэг юм амар сайн охтууд байсан байхгүй юу? Амар сайн охин байсан байхгүй юу? Юу нь бол охтууд маань хөдөлж хийж байгаагүй. Одоо би тэр охинтой тустаа ингээд хамт амьддаг болохын тулд заавал ааваас нь бид гоох хэрэгтэй болчиход байгаа байхгүй юу? За за за. Зүгэл маад нэг гэрээ олно шүү дээ бүр болохгүй ч гэж. За ингэж. Зүгэл маад хаяаны холх гээд байгаа шүү дээ.
мэдхгүй байхгүй. Яа тэгэх нөгөө нэг юм ёс төл гэдэг юм байна. Ёс төл гэж юм байт юм биш үү? Тэгээ ёс төлтэй. Тэгээд айгуу тийм ёс төл өөр ёс суртахуун ус суртахуун өндөртэй хязгаарлалтуудтай байсан юм. Тэгээ би тинээс ингээд болоод гараад жоох нь ингээд салахгүй ч үзмээ санагдаад. Тэгээд өөр өөр явсан чинь нөгөө хүмүүс нь болохоос тийм байха болж байгаа юм. Шууд л бараг гис наалтч магад амжиж гал. Шүх гаж яснаад л юм үзэл байхгүй болоо. Тэгээд би ингээд эмэгтэй хүнээс цугтж мухтдаг болоо өөрөө. Одоо юу? Эмэгтэй хүнээс цугтж байгаа эхтэй хүмүүс шүү дээ болчихгүй дээ. Үгүй яаж тэгэхгүй л дээ зүгээр ингээд сонгосон эмэгтэй хүн гэж байгаа. Тэгээд цугтахгүй бол үнгээсээ дайдаад хүмүүс гэж бас байдаг болсон. За одоо ихтэй найз хөтөө. Найз хөтөө. Аа? За тэгвэл хамаагүй асуулах шүү дээ. Тийм. Тэгээ одоо үлцгээс нь зүгтэрт орчих. А тийм тэгвэл сайн зүгтээрээ. Сайн зүгтж байгаа. За зүгт сонсчих тийм. Бас хөөрхөн нийт энэ одооны хүмүүс дээр бас нийтүүдүүд ороод бас яаж ярих мэрэх бас өмнөх хонд шин бас бодод хомчдөг болсон биш үү? Бас хэд хэдэн нийтүүд орсон шүү дээ. Би чи өөрөө нийтлэгтэй шүү дээ. Би харин таныг бас өгөх гээд. Өөрөө нийтлэгтэй. Тийм. Бүгд хийгээд гээд нийтлэг хийж байгаа байхгүй. Бүгд хийрээ. Тийм. Кай ядсан шүү дээ. А тийм. Кай бит хоёр чинь. А би хоёр тийм шүү дээ. Хоёлоо бүгд хийрээ. Тийм бүгд хийрээ. А тийм хэн орчихсон? Батфлай орчихсон тийм. Тийм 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 сүулт. Тэгээ тэрэндээ таагаад болох уу? Бүгд хийрээ гэдэг нэг утгач нь юу? Гэхдээ тэгэл хоёр. Энэ яаж хоёлоо хийлээ. Тэгэл. Тийм тийм. Бүгд хий. Тэгэхээр танаа бүтэд орохоо би 90 сгэрсэн хийж болохгүй. Зүгээр тийм баг. Хамаагүй би нэг дугаар нэг сонирхож байна. Зүгээр бүрхээ. Хоёр дугаар бүрх юм уу? Тийм би хоёр кайп тач хоёлаа бүрх яахгүй. Бүрх тийм кай надаас жоохон бүрх хэлдэв. Би яа гайхгүй. Яг айлхан бүрх юу нэг ингэж хэлэх нь зүг юм уу? Үгүй би яа гайхгүй. Тэгээд арай гайхгүй. Кай бүрх юм уу? Кай бүрх хэвчээ шүү дээ гэж байна. Тийм үү? Мон нэр юу вэ? Бүрх гэдэг чинь би гайхах юм. Но яг ямар үсгэн дээр аяг асуулах гэж ирэв үсгэн дээр ээждэг байгаад байгаа хэрэг. Ганцхан уу? Ганцхан. Ил үсэг бас хэцүү үстэй. Үгүй зүгээр. Ил зүгээр юм уу? Тийм байна. Ил бас үсэг зүгээр. Чи аршаа гэж хэлэв үстэй. Аршаа. Ха? Аршаа. Чи бөөрнхи гэдэг. Бөөрнхи. Яг арай гайгүй юм тий. Тий. Тэ дуулахтаа дандаа голцсон ил үсэг орохгүй дуулна гэсэн үг үгүй хамаагүй шүү дээ. Тэгээ дуулж муулж яхад нэг ялгадаг байхгүй. Тэгэл зүгээр л юм шиг санаа. Би ч бас яг цаа анзаахгүй байгаад юм шиг байл яас. Айгаа. Элт. Мит анзаардаг юм байна. Шилэндээ махаа ирээ. Үгүй ээ. Урлаг Монголд хөвчих юм лээ шүү дээ. Тий. Тэр гоё юм байна шүү дээ. За тэр энэ юу болсон талаар яриач. Тэр одоо айгаа их. Тэний санаа. Бас шалгалтгаал юм болсон. Тэр одоо миний санаа урлаг Монголд хөвжүүлээ гэсэн нь бол миний санаа байсан л та. Тэгээ яг тэр цаашаа тийм төсөл тоглолт клип хоёр дуу хөдөлгөөн болж өрнөс нь бол өөр хүмүүсийн бас олдсон санаа байсан. Санаанд нь олдсон юм байсан. Тэгээд тоглолт бол бутаа авсан уу? Тоглолтын дээр би очиог шүү. Бутаа авахын хувьд авсан юм хаа. Тааж байна. Эхлээд санаа чинь. Тийм. Тэгснэ. Илүүлжсэн нь тоглолтын дээр нөчөө. Тоглолт дээр би мөрдсөн юм байна. Намгуулчлаа. Мөрдсөн. Тийм. Санаагаа хэлүүлж мөрчт юм уу? Тийм байж та. Гэхдээ санаагаа хэлэн тоглоо. Клипэнд дан тоглоо. Дуугаа хийгээ. Дуугаа хийгээ. Тэгсэн одоо тэр хөдөлгөөн ч юм уу тэр нэг кампаниг эхлүүлснэ. Тийм. Тоглолт дээр мөрчч юм. Тийм. Яац яа. Юу болчих вэ? Очмоор байсан. Тэ надад жоохон нэг тийм яг үнэндээ гэх юм бол таалагдахгүйс ихгүй тийм болоод. Сүүлдээ таалагдахгүй байсан. Тийм. Эхний таалагдав чи өөрөө зөвхөн юм үү? Тийм. Эхний таалагдав миний зөвхөн юм. Тэгсэн миний зөвхөн юм тийм болчихж байгаа нь. Нэг тийм зөрчилдөж мөрчлөдөө би ч юмсэн юм. Өшөөд байгаатай эмоционал юм байна. Одоо та надад тэр нөгөө та дээр чигэд крууч юм бол байгаа хэвээр үстэй. Одоо бид дээр л уусаа найзууд штэ. Тэгэхээр хамтраа круугаар байгаа юм шиг тустай болчихо. Тустай орон бүтээлээ хийгээ явах нь явж байгаа. Тэгээд нэг цэн дээр круу юм байх юм өргөжлөх юм уу цаашаа? Одоо тэгэл тэр аамир тийм хэцүү л болчиход байна л да. Ягаад болчих штэ. Ягаад тэгэхээр цэрийг одоо тий чин 5 орон бүтээлч байгаа штэ. Тий. 5 орон бүтээлч бүгд нь ашиг сонирхол гэж байгаа. Тэгээд ашиг сонирхлыг хангангаа нөгөө байгууллагатай байгууллагатай ч юм уу тийм нэг тийм бидний үйлчлэгээ ажил болчиход байгаа юм. Ажил таллаа үн үн байх гэдэг тийм. Тийм. Тэгээд бидний тавлаа бид тэгээд байх гэх юм бас хэцүү байгаа. Тавлаа бий нүү ажиллахгүй. Дээрээс нь нөгөө талдаа ашиг сонирхлыг хангаж чадахгүй тэгээд. Тийм. Тэгээд бас хоорондоо нэг тийм ололцохгүй туцтай бас амжилттай хүмүүс тийм тэгээд. Яг нэг найзуудтай. Чиний юу нэг
Чин урлагийнхаа урлагтай өнөө ер нь ямар болё гэж боддгийг нь хүсэл мөрөөдөл чинь. Юу гэсэн бэ? Одоо яа гэх вэ? Би одоо Монголд болоод бааж ах шиг байна. Коко. Ийм төрлийн би ерөнхийдөө одоо ганцаараа бол одоо нэг ийм хийн. За нэг тэтгэн альбом тэт үртлээ дуулна. Яг одоо нэг бас нэг өөрийн гэсэн юм байна. Урмт төд үзэхдээ хаяхгүй үстэй. Одоо яаж хаяхад байт нүндээ шүлж чам чи. Юу шивсэн суудаад яваад байна. Үгүй л дээ яг чи дуртай л да нэг тийм нэг креативити гарах. Миний хувьд тийм урмттай хийгээд байгаа юм нэг тийм креативити бүтээгч креативити л гарах гэдэг аахгүй. Надаа ингэ нэг юм гарах шаардлагатай бичих шаардлагатай хэлэх шаардлагатай үгс байгаа одоо болохоор ингэ тэрийг гарах тэгдэг. Тэрнээс чи яг нэг карьер болгоод чадаад байгаа юм бол надад бол нэг сайн байхгүй байгаа. Яг чи тэрийг хөгжүүлэх хэрэгтэй л дээ. Одоохондоо бол яг аль биесний нэг цаг юм хийж мэйгээчгүй л явж гин сайн нэг EP гаргаж тана импласт өгсөн. Импласт мьюзик гэж байна тийм. Тэ чи үүсээ би сонссон дурмдж байна. Тийм. Гэтэл бас л жоохон тань зүйтэнд таалагдсан гэж байхгүй байна. Үгүй ээ надад таалагдсан шүү дээ юмш үү. Надад би харин урдгийн би өөрсдөө төрөл бүх төрлөөр сонссон шүү. Наадхан дээр ч юм бол би зүг аим өндөр шүү дээ. Үгүй экспенсив тест гэж одоо. Үгүй тэр гэхдгийг байга. Гэхдээ тэр чи хамаг хөргөл зүгээр. Би бүр хамгийн энгийн нь тэ хамгийн шүү яад бол тэр чиний явах ёстой чиглэлх байна. Хамгийн энгийнээс би сонсч чи би нэг удаа хэлж байгаа байхгүй. Баажи бол яг хөгжим шинжээ шүүмжлэгч. Одоо та нартай ингээд ахын үед хэлээд байгаа юм шиг боловч ер нь бол та нарыг дуун дээр ажиллаач гэж дээр хэлсэн гэдэг чинь чимхэт л байгаа юм шүү дээ. Боловсон чимхэл ахын үед чимхэт л байгаа. Одоо хамгийн сайн хэлж. Хэрвээ яг боловсон ясан дээр очих юм бол ахын үед хөгжмийн шинжээчүүний үед те за энэ хүмүүсд ийм гой талтай байна, ийм сүрэг талтай байна. Ингээд хэрэгтэй нэгэд яг шинжээч бий гэдэг нь хэлэхгүй. Сүүлийн үед гарч байгаа Монгол уран бүтээл шүү дээ. Гөгөө. Гөгөө. Сүүлийн үед гарч байгаа бүх уран бүтээлчдээ дуугүй бүгдийг сонсож байгаа хөөхгүй. Эний хийний дуунуудыг сонссон. 168. Айгуу тийм өвөрмөц. Ер нь одоо тэгэхэд хүмүүсд ер нь юу улам л тийм юм. Сэнсори мэддик болчих шүү дээ. Гэтэ тийм гоё юм л шүү дээ. Надад чинь тэнд барфлай тайд энэ төрхийг хөнгөн байна шүү дээ. Тэр маш их талбар, маш их талх тийм байсан. Тэг. Үнэхээр гоё бүтээл. Тэр үнэхээр гоё бүтээл юу байж. За тэгвэл хараа. Одоо ч гэхдээ тэгвэл би ингэж бодсон нөгөө баажа сайхныгээс одоо нөгөө хит туу төрх амар хэцүү болчихоо гэдэг. Яг тийм бол хит туу төрх гэхэр хуучин болоо FM ч ингэ дэр өдөр ч ингэ тэр дүүг нүдэд дүүг ингэ хүнчих шууд нэг хоногийн дотор тэлжүүлчдэг байсан гэсэн шүү дээ. Одоо тийм юу халах хэвлийг форм. Гэхдээ одоо ихтэй байна шүү дээ. Чи юу за байж sorry. Энэ зуны дуугтээ цото болоо хит усны дуу байгаа хэвээр. Биш одоо зүр YouTube биш шин. Хэрвээ би YouTube болдог эсвэл хэрвээ би social Facebook хэрэглээ багтаа юм байл би чи мэдэхгүй юм шиг. А тий ийм байна. Яхаа. Гэтэ одоо Facebook бидний чинь гэж тийм юм. Тий. Одоо чи нараа би одоо бороо бол sorry угаасаа хит болсон тийм хааж байсан бороо явсан. За чигтэй утгаараа. Гэтэл одоо ингээд шинэ ингээд заалж одоо тэр нэг дуучин болдын гаргаж ирж байгаа охин. Тэрний дуу мог би чинь сонсомоор байгаа. Ам дамжид хүнээ сонсоод байгаа боловч би яг өөрөө хин баг нэрийж мэдэхгүй дуунах нэрийж мэдэхгүй. Тий, наадад яж мэрийг ингээд байгаа. А Америкт төдөө чинь дууг яаж хийх болгодгоо гэхээр платформд оруулдаг. Шилдэг 100 дуу гарлаа гэхдээ 100 дууг тэнгэрэ түгжээ тэр 100 дууш тээ. Иргэдэл зөвхөн тэр 100 дууш тэр юм. Болиогт нь явж байгаа хгүй. Бүх FM чамаа ингээд жим хийхэд 0 орхоод ресторан орхоод асах болгонд чинь тэр дуу иргэдэл яваад байгаа. Чон дуус тэр дуугасаа платформд ороод ингэж явагдаад хаан ч ингэж явагдаад тэр дуугаас хүсүүс өгч юм хийт болоод сэтгэл зүйн шиг уустын дууг хийт болчихж байгаа хгүй юу. Манайх бол ингэж артист нь тэр мөнгө төлд юм платформ дэгж спамд байх. Артист бүгөөд лейбл байна шүү дээ. Лейбл ба юм авах шүү дээ. Гэтэл лейбл ажиллаж байгаа шүү дээ миний шоронд. Лейбл лейбл цаа надад бас бүгөөд юу авах юм? Надад маажаны нөө. Ма тэр бас юм. Тэгээд лейбл лейбл намайг авах лейбл байна уу тамины? Лейбл уу? Тэгээ. Би одоо ингэж Монголд Монгол хит дуунуудтай мөртөө лейбл гэж байгаа шүү дээ. Монголд зөндөл лейбл байгаа юм шүү. Лейбл гэхдээ лейблс гадна ер нь юу хийхтэй нэ? Эйжент гэж юм байдаг юм шүү дээ. Тэр чинь надад лейбл юм уу? Лейбл чинь тэр чинь хэмжлээ дээ. Дээрс нь нөгөө чинь менежер гэл дээ. Эйжент дээ. Тийм байсан бол дуунаас кадет хүмүүстэй данч бид өөрөө нөгөө лейблийн ажил хийгээд яваад байх хэрэг бас. Кичээ ч. Гэтэ ер нь их хамтуул гэж л байгаа л та. Тийм ер нь л гэдэг. Монголд бол гэж л байгаа. Яг үн дээ. Би одоо чинь хамтынхаа менежерийн давхар хийгээд явж байгаа шүү дээ. Гэтэ би тэнд төршөөд үлдээ гэж шүү. Анхаас нь тэнд сургацсан бидрийг. Тий. Аа. Монгол зур миний хэлчихээд бид нар яг нөгөө угаасаа ер нь хэлээ нийгэм маань одоогийн ярахаар ахаа нэг юм ярих болчихгүй. Надад ялт чи уурладаг байхгүй юм аа. Нийгэм угаасаа анхаасаа буруу явчихсан байхгүй. Нийгэм угаасаа буруу юм шүү дээ. Стресстэй байх гудамжаар дүүрэн стресс уу маа влогийг стрессээ тайлхаж л үздэг. Тэр чиний нэг хагас бус.
За би яг дуусан ч юм уу хэллээ. Нөгөө нийгэм нь өөрөө жоох буруу хүмүүс юм бичээш тээ. Нөгөө одоо ингээд нэг хотод нэг ингээд нэг заацсан эфемэ туу байх хэрэгтэй байхгүй юу? За Улаанбаатар хотод бол 10 эфем байх хэрэгтэй. Тэ? Ангалттай байхгүй юу? Хангалттай байхгүй юу? За тэгэхээр Монгол дөрөв Улаанбаатар дөрөв хэд байгаа? 40-50. Тэгэхээр 40-50 өөр дуу явна үстэй тийм үчин тэ. Тэгэхээр 40-50 өөр дуу дуухаар ямар ч нэг зохион нийцсэн бодлого байхгүй болохоор тэр дуу чинь хит болно гэдэг түрнийг яриад байгаа ялтай яриад байгаа юм чинь. Байх уу? Чи ингээд 50 өөр дуу явахар чинь хаана омшуулах гэдэг дуу тийм үстэй. Нийцсэн бодлого, нийцсэн нэр гоё жинхэнэ утгаараа чаар. Зүндэн байх хэрэгтэй. Нөгөө талаараа хэн нэгний явахгүй дуу зохион төр дэмж биш. Жинхэнэ чанартай уран бүтээлүүд гаргаж ирчих. Тийм. Зүү. Гэхдээ нэг за Улаанбаатар хотод 50 фильм байх нь зүү юм уу? 3 сая хүн дэжтэй. Би зөв миний амьдралд нэг баажаа хангалттай л гэдгийг л мэдэж байна. Өөр юм юм хийх. Хоёр охин бол би зөв шууд аймаа орлоо. Хөөш. Энэ илүү наа. Аймаар чамтай. Яг хоёр өдөр дараалаад өчтөр өдрийн би та конференц ли одоо ингэ блог нэрэ тоглоомгүй арай л олон бол сахлахгүй болохгүй наач. Намаа компьютер ч болдгоо би компьютер нэг нь шууд яг ялт гэрлүү явуулсан шууд. Ин нэст өтөө зараа. Хэцүү ш. Томоо баачих шиг юм болов. Юу юу гэж байна? Саксны юм юу юу Саксны юм. Саксны нэвтрүүлэгтэй. Оройн саксаа тоглочих жоо. Тоглоо. Ингээд нэг блог хийгээ. Тэгээд хажуугаар нь үнцээ ажиллаа гээд. Тэгээд оройн хаасл хийгээд. Шин юу хийгээ. Юу хийгээд. За, нэг тан сексэр хатаг юм уу те? Аас тан сексэр чинь. Э? Чи надад суусан юм. Гэ би чи бас секс юм шиг. Баяр хүн. Гонач үгүй нас тийм хөш хүн бол биш үү. Дөч гэж чи гац гайг үгүй. Биш биш биш. Хацаас гоё яасан. Биш. Би яаж хас гац биш. Чи надад суусан уу? Надад сар суусан. Та секс чи. Ийхгүй. За чи өөр секс ярьсан. За чи яаж чи. За нэг шүн хэдэн удаа яаж чи. Гэ би нэг олон болно. А чи одоо яагаад? Өнөөс өөрөө секс тахид удаа яаж гэж асууч л өөрөө хариулахгүй. Бид яг одоо сая өглөө секс хийгээл. Гарч ирсэн мэт тий. Өглөө секс хийж гарч чи гарч ирсэн мэт тий. Тий. Өдөрт нэг шүнийг хэд нагч ийн яг одоо чинийс хэд тахих уу? Гэ би нэг их аим нагч мөхэд өгдөг шүү дээ. Нэг ингэ л болчт юм уу? Тий. Болио гэлөө? Тий болио гэлөө. Тэг нэгд нь хэд мөр дүрслөх үү? Нэг нь ихтэй бас удаан дээ тийм ба. Удаадах уу? Би нэг юм юу үзүүлсэн чинь төлөө болчихааны баруун тал нь томсцсон байт юм да. Бас уу? Тийм. Бас уу гэж авчихсан. Гэхдээ монголчууд угаасаа ер нь төлөв болчихсан асуудалтай юм байли. За. Гэхдээ тийм миний хадаа юу мэдлэхгүй үстэ. Чиний хэлтэн зөв ч байгаахгүй. Нүлүүр мэдлж байгаа. 35-аас дээш насны эрэгтэй хүнд ер нь бол тусдаг. Тусч эхэлдэг өвчин юм байли л тийм. Гэхдээ одоо юм хэлж байгаахгүй. Тэгээд ахынд ямар жоохносоо яагаад ингэж байгаа юм бэ гэдэг. Тэгээд би яах вэ гэсэн чинь. Тэгэхдээ одоохондоо зүгээр ер нь хяналтанд байлгаа. Тэ я яах вэ гэсэн чинь тэгсэн чинь нэг л юу болцоо. Нэг л чинь чигтэй юм нөлөөлж гинөө. Яг үйл ажиллагаа дээр нөлөөлж гинөө. Гайхалтай. Үйл ажиллагаа нөлөөлөд удаад байна гэдэг чинь юм ойлгох. Нөлөөлөхгүй л гэдэг чинь. Гэхдээ би ингэдэг байгаа хгүй да. Жохон нэг тийм уддаг болцоо. Уддаг болцоо. За манай өнөөдөр эрүүл мэндийн хүмүүс маань өөрөөрөөд. Өнөөдөр сэтгэл маань төрөв бүчих байлаа. Та яаж юм бэ? Юусе баруун талд томрсон юм байхгүй. За. Удаж чинь уудалж чинь. Гэхдээ тэгэд юу ч чи юунаас шитлах юм бэ? Удах уудах гэж. Чиний удаад байт юм за. Гэтэ тэр нэг улаас ягс. Гэтэ шин нэг л юм биш үү? Нэг л юм биш үү? Галзуу ганц л юм биш үү? Галзуу ганц. Тэгэл. Тэ тэрийг бол өдрөө хүмүүс үү? Үүрээр өрөөгөө. Өдөрт өглөө яваа. Өдөрт хоёр бай. Тэнд дэ секси гүд байж тэ хэлчих бас. Тэр үед нь бол гэтэ нэг өөрөөр ажиллачихсан үстэ. Патриотын чиг хорогийн хамгийн заwaan. За бод ёо. Одоо гоё сэтгэл орой цөмөр. Өнөөдөр эрүүл мэндийн сэтгэл дууслаа. Дараагийн сэтгэл дээр гоё. Одоо гоё. Ариун гоё сайхан гоё. Ачаа. Одоо гоё. Хайр дуу гэдэг гоё. Өнөөдөр бүгд өндөр амир академик явчихсан байна. Академик гэсэн түрүү бүчих олон ороод дууслаа. Сэтгэл дээр түрүү бүчих тал ямар амир гүн гүнзгий нэвчүүлт ярьж байна. Гүн чинь нэвчүүлч нэг гүн гүнзгий ярих хэрэгтэй байна. Аа? Болно. Түрүү түрүү бүчихээ ярихаас нэг тийм Ямар ч юм гэдэг зүг үл зүйл шүү дээ. Төлөв бүтцгээр яцгаа бүгд. Йой. Хатж байгаа шүү дээ. Би л дээ. Доосоо даашлахгүй гэж. Мөн. Гэхдээ битэнд доросо
асуудал гардаг бол ер нь яг хүүхдэн асуусан аюу холбоотой шүү. Дандаа пүү зүмсдэг гэдэг. Тэр үнэ шүү. Пүүсээ гэрч мэддэгс нөр өвөл. Тий. Тэгээд мал толгоогоо даагаад. А чиний үйд чих гээл байгаа л та. Бидний үйд чи юусын тослог байгаа л та. Бидсэн бас өвсөө янздаг. Бидний биш. Бидний дээшээ бол тийм байгаа шүү дээ. Гэхдээ яг надад тэр үеийнх юм уу? Гэлдэг үү? Би ахна бас юм тослог. Ахна чи юу юм? Би түүх сурчсан хөх гэхдээ. Үндэг мүндэг юу гэнэ? Юусын тос юм тийм төгтөгс үе байгаа шүү дээ. Тэсэн бүр хараа юу? Ингээд нөгөө баг ахач ингээд ээж аав нар ингээд чи нөгөө баар маар гэж юм байхгүй. Ээж аав нар бибиний дээрч шоуд нь шүү дээ. Тэгээ маа нэг аав найз боловсролын яванд ажилладаг бас нэг мундаг хүн байсан юм аа. Тэр хүн ингээд ядахгүй. А. Маад хоцоод өглөө ингээд би галтгоод ингээд хоолойд ганцаараа суудсан юм. Маа дүү муу та. Тэсэн дээр ах орж ирэл нүрэ гараа угааснаа хөрөнгө цогцолгол шин тос ингээд ингээд аваад тэгээ гараа явж ижилээ. Чи хатчихсан юм биш хаа? А? Тэр түүх. Түүх үстэй. Гэтэл би яаж сууж бидний үед чинь бас гэл байсан юм шүү дээ. Ялтаа. Тэ. Бидрээс дэше бол тэ яаж ч юу юусын тос суугаал арах вэ? Чи ч өөртөө гэдэг нь үсээ яг хусуудаад ийм байгаад ихэр удаж байгаа. Энийг бол бас чи дэвш үстэй. Үгүй. Ам удаж байгаа. Тэр урлагтай шал өөр юм шүү дээ. Урлаг Монгол төгчөнд л байж тээ. Тэрний клипэн дээр чиний хийгддэг хөдөлгөөн ямар ч тээ. Тэ я миний хийж байгаа бүжиглэх гэдэг. Би л дээж тэгэл бүжгэлдэг хүн болж үзүүлж байгаа байхгүй. Наадах чи яг нэг яг яг нэг яг нэг сонсогчийн үүднээс юм асууж байгаа. Яг яагаад байгаа юм бол гэж бодсон болохоор. Бүжгэлдэг хүн чи бод энэ хүн угаасаа тэнд бүжгэж байгаа гэж бодоагүйгээр сонио өдгөө гэдэг нь яагаад байгаа гэж асууж байгаа юм. Бүжгэж байгаа юм шүү дээ тэгээд. Чамтай ч юм яа чам. Чам тайлбарлах гэхээр хүүхдэд тайлбарсан хамаагүй хурдтай ойлгож байгаа. Нэг хоёрын ахна угаасаа ингэж бүжгэлдэ, ингэж бүжгэлэх өөрөө дуртай юм аа. Тэгээд тэгж бүжгэлж байгаа ингээд хүүхдэд тайлбарлаж байгаа хамаагүй нэр багтаа. Чам дим давхар тайлбарлах гэхээр хамгийн сууд ялтас суу ялт хэзээ хамгийн сууд бүжгэлсэн бэ? Бүжгэлсэн. Яг л чиг хоо гэж чиг бүжгэлсэн бэ? Харин сүулт өөч зүс бүжгэж болох байлц те. Би сайхан л нэг гайгу бүжгэлсэн. Хаан. Хаан. Манай бидний лаавад нэг ивент зохиосон. Тэгээ дөрөв болдог болсон шүү дээ. Тэрний манааш нь өөдөнд чөлөө. Дөрөв болоод өөр 3 төл хамжчихсан. Түгэй сайн. Сайн хасан. Сайн хасан байхгүй. Сайн хасан байхгүй. Сайн. Өөрсдөө л өөдөнд чөлөө. Тэгэхэд бид нэг тэгэхэд гайгу нэг хөс мөсө гаргаж бүжгэж үзлээ. Тэгээс ч бас биш гэж бүжгэсэн. Би ч мартсан шүү дээ. Бүжгэх нь өөнө бүх ивэнтүүдийг хойж байгаад бүгдээ дээр нэг ондоо гаргаж манаа. Тэгээд юусэн бүжгэх соёл байхгүй болсон. Бүжгийг найзаж мартчих. Уу харин энэ нөгөө пандемик би харин бүр хэдэн пандемик чинь пандемик гэргэж ирээд хүн төрөлхтний амьдрал хизээч өмнөшгөө байхгүй гэсэн юм юм биш үү? Бүжгэх байлцсан юм шүү дээ. Аа яа багчаа. Нэр та нар ингээ харахад чи насарын юм биш гэж үгүй. Наач ламбада мамбадаг алдаг гэсэн шүү дээ. Ламбада юу? Чиний үйд ламбада байсан ба. Намаг жоохон багт байсан ба. Тэгээ жоохон багт. Тэгээ одоо энэ тойд айлтах юм. Маш надаас тавах шүү дээ. Тэ чи надад харалтаа гэдэг цаг наарч. Би баажгаас тавах юм шиг байна. Та яаж мөнхөөс үсэм шиг байна. Оо за наацх цаг нь яг их үнсэн сэтгэв. Чи одоо юу гэсэн чи? Баж яхаа дөрөв болцохын зүгэй гэж авахгүй бүр одоо. Тэгээ. А харин бас тэр чинь бас холбоотой. Тэгээ ингээд. Тэр маш холбоотой шүү дээ. За нэг юм ээ. Олон ажлын. Ой за баж сонсож байгаа л та. Олон ажлын чинь баг хүүхдүүдийнхээ нэрийг зөнгөн данган тогтоодог гэдэг тийм. Тэднэрийн амьдрал ямар ч хамаагүй тийм. Тэгээ зөвхөн сагс тоглоход анхаардаг. Тэгээ зөвхөн өөрийнхөө ажилд анхаардаг. Бусдын ажлыг хүндэлдэггүй. Тэгээд аливаа нэг юм цаг барихгүй. Цаг барихгүй л яг санаа зовх юм байхгүй байвал ингэж амьддаг байхгүй. Сонсч сосоод яг тэнд сонсч байх тийм. Тийм үстэй байна. Миний дээр юм аа. Эхдээд бол нөгөө өөртөө ачаатай байх хэрэгтэй хүн. Зүг бүстэй. Хамгийн ихний ихний юм дэрэс хэлнэ. Дэрэс хэлнэ. Ачаатай байх гэдэг чи юу болох юм? Яа, за чи өөрөө чинчлээ ачаатай байх юм яах вэ? Чи надад тайлбар. Надад юмсыг ямар хэлэх вэ? Бааж яах шиг байлаа энэ ботон хүн. Хамаасаа бааж яах шиг юм болоо. Юу гэдэг юм бэ? Чатаах айх уухгүй байх гэж хэлнэ. Оо. Ээ. Маннаа дөө. Адиш шиг хараа хэлчих яа. Саний хөө. Ачаатай байх. Айх уухгүй байх гэж хэлнэ. Ойлгосноо? Таних уухгүй гэдэг. Чи хөшрөөд байгаа байхгүй. Бисаа юу ч хорнд яриаг үзв шүү. Энэ хүн өөрөө хараад хэлээд байгаа байхгүй.
За, нэгдүгээр хүн аягүй болж байгаа. Гэтэл ялт манай ялт аягүй баг удаа шүү найзуудаа. Би бидний амлыг их хөөд үзүүлж өстөө уучлаа. Дараа нь камер унтахаар загнаад би баг их хөөд таньж байгаа даа. Учи одоо чи жинхэнэ уудаг насч байгаа. Жинхэнэ баруулгаа үзтээ. Би хэдэн их уудаг юм уу? Нэг их бихш гэдэг нь хэдүү? Нэг удаа дуугаад хэдэг уух вэ? За нэр тэр аягүй сайн асуу. Хэдэг уух гэж үгсэв би. Одоо нэг орой ингээд юм шоудлаа штэ. Яг хэр уух уу суух хоёр нь. Одоо чиний насан дээр бид нар мартчих л дээ одоо. Тэгэл би чи нөгөө энэ танд очдуулаад ламаг тойр хүмүүс би ингээд явж байгаа гэдэг бол хүмүүст ингээд тойрч ирэл бүрлээдээ юмсан. Аа. За. Тэнгүүд. Тэнгүүд л ингээд Тэнгүүд тэнийх яа. Бүж бүж уух ирсэн штэ. Тэг тий. За. Тэгэд одоо сонь сонь юм уу наад чи. Нэг юм хүмүүс чинь юм яг маяг юм шорт болох үйлчлэл. Тэгэл пи юм угаал. Чи хэр уух? Тэгэл би нэг тасдлаа бол нэг энэ жил нэг гурав л ус. Нэг жил гурав юм байна шүү дээ. Гайгүй байна уу? Тийм тэгэл ер нь дахтыг гэж аймаг уудгуу тэгэл зүгээр. За тэгвэл хэр их их ууж ирсэн одоо тасах юм нэг очиж чинь юм. Тийм одоо тэр одоо тэгэл ингээл би чинь шилт гүндөө тал шил авих луучхан бол тасчих шүү дээ. Тал ширээ. Тал гэдэг чинь 0 5-ын тал чинь одоо нэг шилийг хоёлаа угааж угааж шүү дээ. Чи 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 эсвэл дараа юу нөө ямар амтдаг гэдэг үлээ ял та. Харин би чи эсвэл малч жоох юм шүү дээ. Гайгүй манай. Одоо нөгөө тэнц сууж авах шүү дээ. Баруун гал сууж авах шүү дээ. Энэ нөгөө манай хуяа гээд тэр ах чинь бол зүгээр наа чинь чиний сэний хийсэн юу бол зүгээр нэг оператив юм уу одоо юу дисерт гэдэг юм юу гэдэг хоол гэдэг. Үндсэн хоолнд ороогүй тийм дүн дүр зург яваад байна л да. Тэмс хуяа. Ялтаа. А тэр яг тэр хэлж ялтаа амт шүү дээ тэр. Тэгээ энэ сонсон дээр би юу ч хэлээгүй тийм. За зүт. Миний хоёр найзтай баян баг удаа шүү би зүт. Тэрийг хамлчих дээ. Ямар ч зүтгүй дээ. За тэгээд өөр чи юу лээ? Өнөөдөр чи чамаас нэг гой гой нүд би асууя гэж бодчихсон байхгүй юу? Асуулт бол хүмүүдөө өгшрөөд аргагүй юм аа тийм. Тийм үү? 10 жил аж бод төгсөж юу? Санд төгссөн. Санд төгс юм уу? Чи чи тэгээ тоомонд болох юм шүү. Оо баллаа шүү. Зүгээр наад санд төгссөн. Тэгээд дээрэс нь санхууд байсан гэхэд зүг нь гайгүй л болох хэвчээ шүү. Толгой болцдог. Шивээс хилэхээр толгой болсон шүү. Тийм үү? Тэмжээс юм байх болсон. Балж исэн юм. Тэгээд сандд байжгаад хэд сандд одоо чи нөгөө дэд тоо юм уу бол асуулгүй зүгээр. Оо ста асуулгүй шүү. Амаач юм хүмүүс статистик гэдэг шүү. Тийм үү? Тэгээд чи тоохор нэр өгсөн юм өөр хэнаар? Тийм биш шүү. Би тооны ойрч үзсэн. Бүхэн угаас тооны үе юм биш тий. Тоо. Математик. Математик юм биш тий. Математик. Нааш. Хууч мууч зүйл алгебр. Алгебр. Модод амш. Утлаа нэг сайн биш би ч муу эсвэл аав ээжийн буян гал санд төгссөн болохоос ш. Ямар тийм нэг сайн даач. Санд ч уу сайн үндэс сургал ш. Тэтэй гайгүй. Аав ээжнээс аав ээж нь чамаг нүрэн дээр шүүс хэрэгчэл юу гэж яах юм? Тэгэл гомдж үзүүлсэн ш. Яасан? Гомдж үзүүлсэн ш. Гомдж үзүүлсэн. Ухаа билээ. Айс ч бас хэрэгж болох юм байна гэсэн. Аав ээж гүүхэн шиг. Дураараа. Тийм гэсэн. Тэгээд өнгөр ямаа мухай мэйчээ гэд. Яа цагаг надаа гэд. Тэгээд цагаг ямаа хавахгүй бодлоо тааж шиж удаа тэгээд таасан л та. Тэгээд их мухайсан. Нэг урмын хугацаа юм сайн гэдэг байхгүй. Намаг аваад чинь чигж удааг. Айгуу сайн сайн сургуулийн төгсгөөд бүх юм сайхан явж байгаад тэгээд гинт мух хорчлоо гэж үртэн тэгж их мухаа сэтгэлээ уусах байхгүй. Тийм тэгээд тэндийг хамсдаг. Тэгээд одоо төвөгтэй цагаа батлнаа. Аа яа. Лайм санаа. Хамгийн гол нь нөгөө би ихтэй зүгээр энэ шивээс үл нэг тийм асууд гэж бодохгүй юм л да. Одоо ч баг нөгөө лаазац мац арилга бол арилгаад байгаа шүү дээ. Тийм баг арилга арилгах үү. Арилгах аа. Арилгах жоо. Тэр бол нэг тийм асууд биш баг. Энэ сүртэйгээ тодорхой. Аа юуны хавьд гэхдээ яг би бол ойлгож байна яа бодвол та шивээс дээ. Гон ямар шивээс. Нөгөө нэг жижиг юм би. Юу сэтгэл гээд таарч. Аа. Нөгөө ус дөрж оч. Ямар цаний. Хам болох юм гэдэг юм шиг нөгөө. Чи нөгөө юу гэж одоо нэг ихе нэг цэг хатгачлаа штэ. Нэг цэг хатгачлаа штэ. Тэр зү том ягаад штэ юм шүү. Энэ юу ихэр? Лууны нүд. Зүгээр цэг гэж болохгүй. Лууны нүд. Тэ. Гэтэ ер нь ингээд энэ л та яхав. Чи би одоо чи чамаг яхав мэднэ. Бид нар жилийн өмнөөс мэдтэй. Бид нар зөндөө уулзчихсан те. Яг нэг одоо ярилцчихсан.
Гэтэ яг энэ өнцгөөс би юусэн хэнийг тэнгисэх гэж харж байгаа юм шүү. Одоо яг дотор хүн ямар хүн байна? Би одоо нэг нэвтрүүлгийн влог хийх гэж ирэхдээ бас яг дуртай байдаг хөөр би нэг телевизийн нэвтрүүлгээс өөр яг бодит үнтэй нь уулздаг гэж дуртай байдаг. Чи тэр влогч бас айгүй буянтай влог юм шүү. Хүмүүсүүдийг жинхэнэ утга нь хүнийг нь гаргаж ирдэг. Би тэгээд ээж аваа чинь дисапорт болсныг ойлгож байна. Яг бол би ч гэсэн ингээд нэг хүн маань энэ чирээ ингээд тав уушуу мушуу шүрдээ ороод ирэв бас Тохныхан голч тийм үү? Тохныхан голд. Тэгээ би шууд ингэ бодчих. Гүн чи би хаана? Мэдээж би бас аа хүн хүүхдээ ингээл нэг хайгуу сургууль сургаал тий. Сантад үнтэй төлбөртэй сургууль сургаал. Эрээс нь санхүүд энэ сургаал санхүүч нь бас төлбөрч өндөр тэгээд сургууль сайн сургууль тэгцэн тэгээд эрээс нь ажил төрлөө хийгээд ажгүй дажгүй карьер нэхлээ гэсэн нэг өдөр шивэстэ болоо. Юу н хаана алдчих. Гайхах. Харинстай гайх. Гайх цаашаа. Гайх. Готертэй. Нэг ийм хөө гайхах нь удахгүй харахгүй байх гэдэг. Фитнес дээр. Манай хүн жоохон жоохон бажиг хөөч одоо удахгүй нэг залуу дагуулаад ороод ирнэ дээ ихний. Миний фэнүүд байгаа. Оо баа гоо. Үс гэхдээ энэ ч хамаа айгүй юу тахгүй. Үс бас хэцүү дүүл ингэх юм уу? Яа, яач. Манай залуу хөтөр энэ ч швэс хийлэх чиг гэдэг нь хийлэх чиг үл яхан чи. Тийм ээ тагаас асуугүйсэн дээр хэлбэтий. Асууж яах? Асууд тариуд тодорхой олно шүү. Асуугаа хэрэгцэн ор дээр шүү. Тийм шүү. Одоо асуу хийцэн дээр яхих чи одоо дөнгөрсөн шүү. Яа. Асууд чамаас одоо хүч заава гэж чи юу хуцаад байгаа юм бэ? Тийм шүү. Юу заа тэр гэдэг. Хаана сурхан дээрээ гэдэг үү? Бохон. Одоо ихтэй аав яаж тэг аюу сайхан хаалцтай байгаа. Аа? Аюу сайхан хаалцтай байгаа. Гэхдээ аав ч гэсэн бугаалцтай юм ч дээ. Шивээс л одоо тэ хайцаараа тасалдчихгүй байлгүй тийм үү? Тэгвэл явах гэдэг л буцаагаа. Буцаагаа би чи маш шивээсээ нэмсэн шүү дээ. Чалаад байгаа. Ах юм байна уу шүү. Тийм, ах энэ төгөлх хоёроос ахгүй. Харин тийм. Тэгээд нэмээйцэн. Ах тэгчээ ээж авч уулаа гэнэ. Ах тэгчээ би ээж уулаа өсөхгүй. Гэхдээ хоосон байж байгаа гинт ийм болчих уулаахгүй. А тийм үү? Наа чи хідүүд тэгээ хийлсэн шүү дээ. Тийм. Тийм чи хин хоёр моё сар дундаа таатай тэмээтэй ингээл. Чи тэг гэртэй байхгүй хоёр сар гэж байгаа. Би өөсөө туслан туслан гэдэгч аа. Нэг ээж автаа тахтай юм уччих жоом тийм. Чиний биер байгаа юм шивс. Тэгэл аа би зөндөө. Биер зөндөө бат. Би бол хамаагүй зүйл. Би бол хамаагүй. Нүүрлж нүүр. Жоон багт жах бай би минь дээр шивс л юм зарим дээр сүлд тийм. За миний хүн өвөн дээр бити шивс. Аа. Би энэ дээр бол хийлгэж л байсан юм биш тууст тийм. Тэр бүр хийлгэж юм шиг нүүрлж хийж юм тийм. Тэр би сүлд нь бодоодсон чи гээд баг нэг аав ээжигээ зүрцч юм шиг үү? А тийм дөрөвдсэндээ багт гисэн тийм хандлага. Тэгэж тэгсэн юм шиг. Эхлээд зүрдэтсэн юм шиг. Тэгвэл би бүр нүүн дээр шивээс итгэндээ. Зүрдэж байгаа юм шиг. Тэг тийм хөдөлсөй даа нэг тийм. За хамгийн сүүлд ямар дуу гарв? Сүүлд нэг юм. Цагууч юм сонссон. Панальтай гэдэг дуу гарсан. Панальтай. Тэрэндээ одоо би нэг юм голомтын дүүсэндээ ажиллаж байгаа. Клип хийж байгаа да? Тийм клип хийж байгаа. Тэгээ ер нь бол клипүүдээ дүнсүүдээ аль болох тийм голомтын та сүүлд нь Ленингийн дүүсийг үзсэн үү? Үзсэн. Одоо тийч нэгт нэг юм дүр байхгүй сэт хүмүүс байхгүй. Чи ягаад Ленинг одоо би ингэ ч юм анзаараад чиний аягүй тийм Орс тийм шоколадтай. Аа. Тэ? Орс хэллэг ихтэй. Орс өгнүүд аягүй хэрэнд чинь хэрэглэж штэ. Тэгээ цомгочс Ленинг гээл тэ. Орс хэл ер нь Орс хэл жоон багт би нөгөө нэг заамал сум гээд тэнд ингээд Ас нөгөө нэг уулахатай. Уулахаар ажилладаг, уулахаар ажилладаг юм байна тий. Олсууд ажилладаг компаниуд ус хавхгүй. Хуучин дээр үйд байдаг байсан. Тэгээд тэр ингээд ер нь сумын дичгтэй ингээд олс хүмүүстэй. Олс уул муугалтай. Тэгээд тэнд байдаг ус хавхгүй. Тэгээд тэнд ингээд яг нэг гоё олс уулт маангууд олс үдийн цайг бол олс уулын хоолойг бол гоё шүү. Тийм яг олс ингээд зугаа байшингуудаар яваал. Яг тийм бол соёл биш. Тэгээ нэг тийчин яг 1 2 дугаар анги манг нилэн жоохон багт нэг чамд гой тод үлдсэн юм байна. Тийм тийм яг үлдсэн. Би яг ярьсан чи бас би бас бодлоо. Яг тиймсэн шүү дээ. Би нөгөө 160 дүүс суулгаад 1 дугаар анги гавж оруулаад. Тэр нь болохоор одоогоор тэр нөгөө дараа нөгөө одоогоор бол тэр хаа нэлээд нөгөө жүг цаанд кино өдрийн хойдлтой дээр суулж шүү дээ. А тийм. Орс тэр явчих зөвхөн орсууд ингэ амьддаг газар байлаа шүү дээ. 80 донд. Тийм шүү дээ. Тэгээд нөгөө орсын нөгөө цэргүүдийн хүмүүс явдаг гэсэн суулгаад. Тэнхий байшлууд нь бол олсон. Тийм. 80 донд. 81 донд тоххоо. Одоо 81 донд байсан. Тэгээ 87-8 онд би одоо 1-р ангид орж штэ тий. Тэгээ тэнгүүд бай. Англи юусан 2 Монгол. 3 Монгол анги болгоод. Буснаандаа орсон хүмүүст тий. Тийм сургууль. Тэгээ сайн чиний хэлдгийг бодлоо. Яг ингээд нэг орсон сургууль байгаад цай өгөөл
тоол нэг пишкийн үд цараал нэг байдаг. Тэгээд пишкийн маал тий. Пишкийн дээр тоол мортыг тий чи тэндээс нэг айгуу тийм юм та. Би чам чам надад сайн нэг прозрачны дээр нэг хийлээ л тий. Тэгээд лен мэн нэг цонхны хөрстэй айгуу тийм юм та. Бодохгүй юу? Орс шоколад, орс шоколад тий. Тэгээс л Монгол Монголд ч илүү ер нь тийм Монгол баг байхаас л данаал орс суугууд Монгол суугаас их байд үзэж тий. Тий. Тэгээс орс суугаа ойртэй тэр дээр. Тэгээс шоколад авч ер нь бол орс шоколад шүү. Тийм. Гэж гээд ер нь орс суул байдгаас ганцаарсан шүү тий. Одоо ч байна. Тэр нөө муужгааны дүнсэн дээр тий шоколад гэдэг сүмэн дээр авсан дүнс байдаг шүү. Наа тийм үү? Тийм мэдхүү. Би одоо чамд хэлсэн ч дэр бод. Яаж вэ? Тэгээс шинж дээр бол муужгаа гэж оцсон газар бол ондол муужгаа. Тэр үс өөд байхгүй. Төрсөн өдөр мөдрүүдээр одоо байгаан муужгаа шүү. Тийм шүү. Одоо хэвээ болох гэдэг нь яах вэ? Яг болио. Болох гэдэг нь муужгааг сонсгоо. Аа. Зүгээр юм уу? Юу ч чи дөнгөж нэг жил болоод дуунаас ойлгож болохгүй шүү. Биш. Хүмүүс болох гэдэг нь яах вэ? Аа тэгж хэлсэн. Чи өөрөө дуулах тулд ядхгүй үстэй. Тэгээ муужгаа сонсоод авах хаа миний бодлоор олон ч сонсох. Яг парент бол хүмүүс сонсоох. Тэг. Тэг сонсоох. Химнэл өөр өөр яах вэ гэж тал энэ зүйл бас. Аа одоо шинэ дуудаа гаргая гэж чин дан гай гоо нэг юм гадуур явдаг мөнгө олдог дуурас хийхгүй болж шээ. Аа надад л бож яхаас асуу. Маш хамгийн сайн мэрч. Би нэг сайн мэдхгүй. Тэр 100 дээ юу? Мууч гэж хин хэлээ. Нөгөө хоолноос нь хуваачих гэдэг бол. Нөгөө мууч дуучих гэж хин хэлээ. Танад шүү. Аюу гэж бит нэг хин хэлээ. Аа sorry. Чи юу MMP-ийн батык гэсэн үү? Аа. Найс. Асууш. Сэдвээ за энэ агай гоо сэдвээ. Сэдвээ яаж аргасан юм? Мууч гэдэг сэдвээ яаж аргасан? Яа би тэр үед нэг юм муужгаа гэдэг юм хойлдог гэсэн. Яагаад ч юм. Одоо энэ тийм эмгтэн хүнийг хэл яаж байгаа дуудаж байгаа хэлбэлтэй нэг эмгтэн хүний юм муужгаа шиг ихэлж байгаа секси байж байгаа нэг тийм хандлага гаргаж байгаа үйл явц нь муужгаа гэж ингэж дууддаг ус хойхгүй. За. Тэгээд тэм гарах надад тэр аяг өгөөл энэ дээр юм хийгээч эгэл. Лог 2 тий. Тий, тэгээд би сонсоод байсан юм. За. Тэгээ сонсож байгаа нэг юм бичсэн. Нэг үг мүг тэр сонсож байгаа дээр нэг айн дээр юм ууж байгаа гэж бодож байгаа л тэгээл бичээл. Би дөнгө мүг цохиогоо хоолоогоо бичиж үзэл тэгээл темка руу буцаж явуулаад. Тэгээл нэг тийм дуу байсан. Тэгээл дараа нь локтой хамт амьдж амьддаг болоод. Тэгээл тойд локт бит локи бит тойд тэр дуу тийм дуунд локи болохоор болоод бит тойд хөшөө нэмж сайн ажиллаад. Миний ха болохоор нэг юм ас муха охины тухай олчход цөхгүй. Аа за за лог үгийн засаад юм хаалын үгэлж болохгүй. Энд чинь хоёлоо бүр гоё юм паблик болгоё гэж мэгээд. Тэр тэнд дөндөр хэр удаа ажилласан? Тэр тэнд дөндөр тэгээд сар маал ажилласан. Тэг чинь тэгээд яваалцсан гээл. Одоо чи дөндөр хэр удаа ажилласан? Нэг дөндөр. Одоо тэгээд янз янз. Тэг паналтай ингээд сүүлийн олсон дөндөр бол яг л нэг л олсон. Тэгээд сонсож байгаа л маань тэр аяг бол тэгээд би нэг хоолоо бичвэл. Тэгэл одоо нэг 30 минутанд чинь миний вокал дээр 2 минут л гэхэд өмнө бас нэг юм 10 удаа сонсож байгаа л аа. Тэгээд ингэж байгаа. Тэгээд микс мастер гэж яана чи. Тэгээд микс мастер ингээ манай найз үзлээ. Одоо тэр Battlefly мотлаа чи хийдэг хөх. Наа тийм. Аа найс. Тэгсэн. Тэгээд гэхдээ яг хөө. Тэгээд харин би нөгөө хийх гэдэг сан хугацааг нэг ядгаан муужгаа дээр сар ажилласан байна. Дараагийн дуун дээр 10 удаа сонсоод орсон юм байна. Ялгаа энэ дээр өөм шүү. Нэг гом бүтэл тэр удаан ажиллаж байгаа. Аа. Удаан. Гэгэ. Тэр яг Локи ажилласан аг нь болохоор бас үе ихгүй айгүй сайн микс мастер хийж игээд тэгээд дүүс тацалтан дээр тэгж мэгж анхаарал цаа чи үгүйс яг тэр дуг ингэж явуулсан вайрал болгосон хүн Локштэй. Өөрийнхөө пэйжээр тэр баримт хэмжлэг хийгээл. Тэгээд тэр дууны удаан ажилласан уу гэдэг нь сайн мэдэхгүй л удаан ажилласан байх болов. Тэгэхээр та мууч гэдэг сэдв нь аюугүй. Тэгэд юу нь бол сэдвд чинь бас хинч дуулаггүй сэдв эдрээс дуулчихаа байхгүй юм биш. Бас бас тийг сэтгэж штэ. Тэ? Тэгэд дууллаа. Шүүмжил нь их байсан уу? Юу нь магтаал нь их байсан уу? Шүүмжил 8 их байсан гэсэн. А тийм. Чи юу нь шүүмжилсэн л контент штэ. Эхэндээ нэг хоёр хүн энэ хоёр гомо юм уу тийм биш. Яаж хүмжсэн үзээгүй л дээ. Ямцсан аим хурдтай шүүмжлэгдчихсэн гэсэн. Тэгээд тэр нэг бүр ингээд чэрлэгдэж шүмжлэгдэжсэн. Тэнгүүт хүмүүс ингээд хоёр тал болж эхлээд намайг өмөөх хүмүүс гарч ирээд тэдэн нас ширэлж ингээд өмөөч постчээд тэгээд ингээд өмөөх шүмжлэг хоёр ингээд баах юм болоо. Тэнгүүт тэр нэг файл болж байгаа хэрэг. Тэгэхгүй бас ганц ч өмөөх хүн байх юм бол бас файл болохгүй юм билий. Сайн шүмжлүүлээч гэсэн.
Тэгээ чи шөнгөжлүүлэх юм те. Гэтэ бас өмөөлөх бас маст байх. Тэгсэн лен чирсөний 6 дуутаа сонно. Тий. 6 дуутаа. Тий. Тэр цом юусээд 6 дуутаа гаргах юм уу? Дуунаар нэмэгдэхгүй юм уу? Тий. Тэгээ лен ингээд ип явахгүй. Тэгээ өнөөр тэр асуухан бас айгу микс мастерын хувьд ч юм уу? Айгу миний хувьд таатай гэж бодож байгаа байхгүй. Чи ихдээ 100 дуутаа дуутаа ш. 100 дуугаас тэгээд миний бодол шүү. 100-аас 6 гал өгсөн. Гэхдээ ягаад чанттай биш байхгүй. Би ягаад 14 дуу ч юм уу сонгож болохгүй. Заавал яг 6 шүү. Тэр би ингэ цонгоогүй байхгүй. Тэр яг тийм цомог хийх гээд тэр дуу бүгдийн шинээр хийсэн байхгүй. Яг тэр прожекттэй лэн прожекттэй зөвлөж. Прожект үү. Яг нэг одоо юу бол продюсер аа. Яг нэг студи. Ихэнх сэт юм зүгээр. Тийм. Сэт ич биш зүгээр. Би тийм. За аль байсан сасагдаж байгаа. Тэгээ яг тэр нэг сэтвэртэй тэр 6 шүү. Тэгээд тэнгүүтээ нэг юмний илэрхийлэмжтэй яг тэр дотроо нэг юм утгатай нэг бодисд айнууд нь хоондоо жоохон айдлахын нэг юм нэг юм төгтөө тийм баг. Тэрнээс ингээд хөрүүлээд ингээд аавдгүй болоод ийг баг. Сэнгүүд илэрч юу вэ? Бүтэн прожект болчихсон юм ба шүү. Тийм яг нэг тийм лэн гэдэг юм их хоондоо ацалтатай. Тэгээд тэр нь болохоор яг миний хэлэх гэдэг санаа нь бол хинч ойлгохгүй лээ. Эмгтээчүүдийн хүч хиллийн хэсэг дуу хоолойгоо өгөх гэж тийм юм уу хийж байгаа. Тахны нөгөө энэ талаас сонссон уу? Нэг юм гэр бүл дотор эмгтэй хүмүүс ямар хэцүү байдалд орж муудаг тийм яригдүүл сэтгэл тухай хэлж өгсөн байгаа байхгүй. Угаасаа гэр бүлийн сэтгэл зүйн байгаль айгүй чухал сэтгэл болчлаа. Өнөөдөр өглөөхөд айгүй муухай мэдээ уншлаа шүү дээ. Тийм үү битүү байлаа тий. Ширээний хөтлөлийн хүч гэдэг юм битэй зүйл үлчлээл амар хэцүү. Тэгээ энэ тэл бас ийм залуу хүмүүс ингээд зүрх сэтгэлээ бас цогтуулдаг ингээд тэмцэж байгаа нүгэ гоё юм. Тэний дээр тухай тэндийн одоо би бас ер нь нэг тийм юмнууд төлөө дуусах хэвстэй юм биш л дээ ялцчихгүй юм залуу паблик фигюр гэдэг утгаараа. Тэгээ лендэ одоо юу тийм тэгсэн нэмгтэй өнийг мэдээчүүдийн хүч хилнийс өдөө болоо. Тэгээ одоо бид нар тэгленийн төгсгийн томгийн хоёр дахь дуун дээр нойтон нэрмсгээ дууйсан да. Тэрэн дээр болохоор клипэн дээр нь одоо нэг LGBT community бас хавлмаар байгаа байхгүй. Тэдийг ингэж эргээр ойлгох, тэдний эрхийг хамгаалах, тэдний хүндлэх тийм ойлгомжтой тухай контент модын хиймэл байгаа тийм юмнуудыг хамгаалмаар байгаа хөх соёлоодыг гоё болтон ста болж шүү те маа залуучууд маань ч явах уу гэхдээ ер нь ингээд нэг үе гарч ирээ тэр нь ингээд дуу хоолоогоороо хүүхдийн хүч хэрэл гэр бүлийн дарамт юу байдэн тэр бүхний ингээд эмгтээчүүд ирэх мэрх юм яриад байгаа сайхан би бас нуу тандрын нөгөө клип хийсэн юм уу гэсэн чинь те тэр бол бас нөгөө тэр дуу бол хэзээ ч хийх болох дуу юм шиг тийм үсээ дуусах байхгүй те. Гэхдээ тэр зүгээр ингээд нэг удаа хүн сонсоод өнгөрчихөд аа нэрээ нэг ингэжсэн энэ залуу юм шүү гэдэг нэг паблик фигюр тогтоочиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол бас зөв зүйлийн нэгэн боловч үү те. Маш их шүлэг болчихсон. Шүлэг авчихсан шүү дээ. Шүлэг аана тавьсаар өнгөрчихлээ да. За тэгээд шүлэг өнгөрчихлээ. Чич бараг юм идэхгүй гэсэн идчихлээ шүү дээ. Идэх нас. Идэх нас тийм. Идэх гэдэг нь яадаг нас. Би баг идэхгүйтэй гэдэг насан дээр сүрх идэх юм байна уу? Манай үлдсэн харсан бол идэхгүй. Тийм гоё болт юм байна уу? Үлдсэн ч өстой гоё л доо. Гоё юм. Мөн ч одоо хөөс сахаа шүүд явчихад хойд энийг бусгаж хэтэн зөө. Тэгээ нэг мөсөн яаж чадах гээх. Чи нэг юу шиг юм болох гэдэг чи нэг. Ахин доо 99 буу завчих гэсэн чи. Таныг хөөс 100 авчихсан чи би ямар хахаа юм гэдэг шиг болох гэдэг нөх. Тэдэв яах гэж байгаа. Ашид юу шиг чи. Тэдэв яах гэж байгаа. Гүү чи тархахгүй насан дээр үжиж ижиж байгаа. Таашаад байгаа маа гэхтээ. Аа бас хөөрө жижигхэн гүцээ суучих. Тэрийг бас тархаллаа тань гэдэг чи. Гүү аа энэ тэгэл эн чин нэгэр уухчих тийм шүү. Аа зүгээр минь одоо яг хоёлог хоёо хоёо байшаа байна шүү. Юу шүү. Тийм. Мандас байшаа. Тийм. Тийм. Байшаа. Итэхгүй. Гэхдээ ер нь ирүүл байна гэдэг чинь ирүүл байх юм бас нэг үнсч бас сайн хоол гэдэг үгтэй юм шүү. Сайн. Гэхдээ бас юу юм бэ? Би нэг ирүүл бол ирүүл хоол байх хэрэгтэй. Дээрээс нь бас хөдөлгөөнт байх хэрэгтэй. Нэнийг яаж мэдчих вэ? Биш нөө чинь ямар ч юм хөдөлгөө өгөх хараа өмнөд нэрэл гайг ирүүл гарах үү. Гэхдээ одоо сая энэ пандемик гарснаас хойш байна шүү. Тэ баачаас болж баач ярьсаар байгаа. Би өсөй. Яц багт. За за гурлаа өндөрлээ. Бачи. Монгол бачи гэдэг хэрэг бачи. Аа. Бүтэри өрлөгийн хүлээж авч хүлцэн ирсэнд баярлалаа. Баярлалаа. Аа, цаашдын мөрөн бүтээлд өндөр амжилт хүсье. Тэгээд бас мастерт нь амжилт хүсье тийм. Баярлалаа. Хитэж чагаар хитэж чаа. Шүүлээ хайлахт нь бас амжилт хүсье. Тэр зөвсөн хитэж алдаж болохгүй. Тэгээд нөгөө уран бүтээл хитэж хайж болохгүй. Чамаас аюулгүй хайх хэсгээ чи өөрөө мэднэ. Баасыгаар бол заалахгүй. Ноо чамшиг яг юм хүмүүс уран бүтээлч нар өнөөдөр Монголд аюулгүй зайшгүй хэрэгтэй байгаа. Тийм үү гэхээр.
Тийм болохоор би чамаг чи бол энд заавалчгүй бас тодорхой хэмжээгээр байр суурилсан байж болох гэдэг. Одоо нэг юм voice voice гэдэг нэг шоунууд төр чи ингэдэг штэ. Тэнд ингээд баг хэдэн зуун хүн тарж иж байгаа штэ. Тэгэхээр чи ингээд урлагаа бити хаяараа маяараа өөдөнгөсөн би урлагаа хаяхгүй байж гэж. Тэр би шал өөртөө хаяад өөр юм эсэн дээр. Урлагаа хаяхгүйсэн бол юу гэж маш их сууж авах тий. Зарим нь уу? Уу харин зарим нь. А тэр шиг өөрөө хаяхгүй хэзээм нэгэн урлагийн хүн болцсон учраас хаях гэгүй. Баажгаар залах. Ленингийн дараа гарах шин том одоо project орцсон байгаа. Одоо нэг ганц нэг тий. Дуу single бол байгаа. Single тий айш тий EP мэд бол бодоагүй л. Тийм үү. Зөв нэг single үүдэл хиндэ. За тэг өнөөдөр бас битүүрийн бас урлагийг бүгдийг авч оролцсон. Одоо хаалын үний дууны. За 10 сар халууч 10 сар 30 нь. Тийм. Чи өнөөдөр хийнэ гэж чи гэдэг чи одоо юу сарын хугацаа яа бас маш идэх нэ. Маргааш барай. Маргааш уулчаа байна. Сая бараг сая зүгээр суугаад бараг ингээд багчаа шүү. Нэрөө халуу байна гэдэг гараад хэлсэн тийм. За амжилт хүсье. Тэнгэсэ. Тэнгэс гэх юм ба шүү. Юу тийм шүү. Тэнгэс шүү. Тэнгэс 168. Тэнгэс нэр юм тийм. 168 хэцүү багт. Одоо нөгөө хүмүүс гадар өртөө 168 гэж ярих хэлвэл гэдэг чи тийм. Тэнгэс тэнгэс гэдэг ямар тэнгэс үл юм зү. Тийм. Тогоош тэнгэс юм уу? Бааж ах намад бодлоо тэнгэс л. Ямар тэнгэс гэхээр 168 байх болно шүү. 168 ах хэрхэн? Харин тийм учраас чамшиг ингэж дахиж юм асуудаг хүмүүс 168 гэж ярьчихвэл чи ямар 168 гэж асуухгүй зүтэй. 168 гэхээр би шууд 168 гэдэг тэнгэс үү гэдэг шүү. За за за. За баярлалаа. Бай. Story content. Нэр личипс. А тийм бич боор боохи юунд бол орно. А боохи юунд бол цай бач яхаа. Боохид орно. Тийм ээ. Боохи. Би тэнийг бас одоо ингээд кайпт хоёр голдос суулгаж байгаа юм шиг. Ахаа ч ихтэй та хоёрт бас алдсан. Ягт нь жоод. Ягт нь хаалгахгүй гэдэг юм. Микрофон авчин тийм. Хаалгахгүй. Яс нөө юугаа яагаад гом тэ спонсор болгосон шиг байна баа гоо. Гүст тэнд тест хийх гэдэг. Оо энэ гиг чи байгаа пицца тийхэн. Авчнаа бид нэ. Бас. Бас. Давай.